Сүмбэр уул мэт сүндэрлсэн Токио хотын төв сүүм их бүртггүй цэвэр цэмцгэр Шибуя дүүрэгт сүн далаа гатлаад ирсэн 21 мянган реалити шоу сүүхэд оролцогчдоо сэрээсэн 4 дахь дугаараа эхлүүлж байна. Олноос онцгой үндэсний контент хөгжүүлэгч 25 дугаар сууг телевизийн олон мянган километрийн алсад суугаа үнэнч үзэгчдэдтэй оройгүй их хөгжилтэй, олонгүй их хүн ардтай, тайван цунамигаар айлгадагч тайван өөжүү ардтай арлын Япон орноос алт цэнхэр хадгаа дэлгэж байна. Амгалан бидтэй та бүхэн минь. Ингээд хамтдаа наран улсын төв дээрээд 4 дахь хоногоо нар мантахаас журтан эхлүүлж байгаа Отгонжаргал оролцогчийн өрөөгөөр зочлие. Яна таваро сквал. Энэ нүүр угааж цэвэрлэдэг шууд 2 секундын маск түрхэд өдөрний маск түрхэд бүх нүрийг цэвэрлждэг. Цэвэрлждэг гэсэн ш 8 секунд юм уу? Тэ 8 секунд тавиад энийгээр цэвэрлж үзье. Mild cosmetics нэг юм. Одоо гоё маск өгсөн ш. За өглөө босоход л нүрээр цэвэрлэж маск тавиа. Орой унтахтаа маск тавиал би ч бүр энд жаргаж. Тэгээ би маск бас нүрэнд сайн тавьж чаддаг юм аа. Өөр хүүт юм бэ. Оролцогч маань орноосооч босолгүй гоо сайхандаа анхаарал эхэллээ шүү. Нүрнэстэй яг өнөртэй болсон шиг юм байна. Гоё өнөртэй юм. Хэдэн секунд болно гэсэн ш. Сайзаа хавшничлээ. Нэг мөр сайзаа гарч. 2100 йен реалити шоу нэвтрүүлэг алс холын нутаг Арлын Япон оронд үндэсний үйлдвэрлэгч Содон Фудсийн цай, кофе ундааг мөн Golden Gobi брендийн амттар шоколадуудыг аваад ирсэн. Мэдээж манай оролцогчдод тустай аятай л байна. Мөн Mild Cosmetics-ийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд оролцогчдын маань өнгө зүсэнд анхаарч хар сэрэмсээс эрч хүч энерги дархлаагаа тогтоочж байгаа. Мөн нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Kagome, Daiso зэрэг Япон брэндүүд энэ нэвтрүүлгийн турш бидэнтэй хамт байгаа юм шүү. За явах цаг болчлоо. Тэгээд өглөөнийхөө цаг хийж амжсангүй яагаад гэхээр одоо 5:40 болж байгаа. Өглөөний 5:40. Бид нар гадуур маш ихтэй ажилтай. Тэгээд миний хувьд одоо гоё кофе гоочаад тэгэл гараал жиж гэж бодож чинь тэгээд гайг баха ядрахгүй бах сайхан унтаад амарчлаа. Кофега ярандаа гээд салга гарч кофего чалуун дээр нь аягнаас нууж амжих юм шиг байна. Өнөөдрийн өглөөг эрт эхлүүлж байгаа нь өдрийн ажил ихтэй л гэсэн үгтэй. Шөнө гайгуулж бод өөрөөр бүр эднээс аягүй их зам хөдөлгөөнд ордог юм байна. Тэгэхээр үндсэндээ бол ажилдаа маш өөрөөр эрт явдаг гэсэн үг. Яг эдгээр унтаж амрах хэвээр цагтаа унтаж амраад ажиллаа их хэвээр цагтаа ажиллаа гэдэг одоо болцдог ч юм уу яадаг чинь фан байх үедээ хөвчлөлтэй байх үедээ их хөвчлөлтөд хүмүүс юм шиг байна. За кофего ухаас өмнө саримсаа уун. Саримсаа гарахтаа амдаа гаравч. Энэ надад бас айгүй гоё бэлгэнүүд өгч байгаа. Тэгээ Mild Cosmetics-ийн бас нэг гоё бэлгэн. Ийм гоё нүдний одоо нэг өдрийн шивээс гсэн байгаа. One day tattoo гэж. Тэгээд гоё юм eyeliner буюу контур надад бэлгэлсэн. Тэгээ би ийм контур монтор дөрөөс ирээгүй. Тэгээ надад их таалагдав. Энийг өнөөдөр нэг будаад үзээтгэе. За гарыг. Кофега аваад кофега аваад жижиг зүсээ аваад гарцаа аваад бүгднийг аваад гарыг тий. Өнөөдрийн өглөөг эрт эхлүүлж байгаа нь өдрийн ажил ихтэй л гэсэн үгтэй. Харин энэ үед нэвтрүүлгийн нөгөө оролцогч, аялагч, дуучин залуу маань өглөөг ингэж эхлүүлж байна. Явах зам холын дээр өнөөдөр хийх ажил ч их байна. Бодвол нэвтрүүлгийн оролцогч Gankhuu аян замд гарахаас өртөж гүйх л байх та. Да, өдөр юм банаха. За өдөр чинь
жоохон эрт босдог өдөр. Яг л босч нь гэхээр бидний эндээс нэг метроны 2 буудлын цаана машина тосч авах юм шиг байна. Би тэгж ойлгосон. Тэндээс Фужи уул руу 2 цаг гаруй явах хэрэгтэй. Тэг Фужи уулын бэлднэр хэд нэг 9 цагийн авд очих хэрэгтэй учраас ингээд цагийн төвч 5 болж байгаа шиг байна. Би өглөө нөгөө гүйдэг учраас гүүрэл туслаа. Тэгэхээр баг унтсан гэсэн үг. Энэ хамар юм байна. Нөгөө дайзо юу хаасайг бол дайзо шүү дээ. Жиггүй аваа явчихна. Энэ битгэх хавар туцыг хийчих. Зүгээр амар юм байна. Хэд өдрөө 4 дахь өглөө. Нэг айхтар өсөд байгаа чим. Би ч өөрөө амьдрал дээр манай найзууд бүр хэлдэг энэ ямар баг юм идтүүм гэмээр шахав. Тэгэхээр надад тэрдэлтийн бол гайгүй. Гэтэ яг хөө мэдээж бас хүн өрөөгч эхнэрийнхээ хоолмолыг санал хүл явах уу. Өглөө хүмүүс сайн мэдчих хэрэгтэй юм билээ. Би тэгээд их муу зуршилтай өглөө бол ерөөсөө нэг кофе уугаад Монгол байх тааш тэр оюутан байх тааш тэр тэгээ сурцсан тэр нь маань ингээ нэг тийм зуршил болцсон. Тэр өглөөний хувьд бол надад их амар. Яг л одоо сая сулангийнхаа хар кофег уугаалгахад бол тэгээд ямар ч өдрөвтлөө үл даачна. Ер нь бол гэхдээ яг энэ зөв хооллолтын талаар бол одоо зөндөө бичдэг, үздэг, хардаг, үзүүлдэг шугуу соёл байх шиг байна. Манайхан ер нь зүгээр монголчууд ялангуяа бидний үеийнхэн бол маш буруу хоолж ирсэн юм бэл. Бид чинь зайлуул тэгээд яг тэр үчтэй нөгөө авдаг өгдөг зүйлээ гэдэгтэй адилхан юм их хомс байсан. Тэгээд маав ишин мэн зайлуул оройдол бүгдээрээ сууж суулгаж байгаа л унтахынхаа өмнө аимшиг хилэж аваад тэгээд хардаад зүйлэл унтцаадаг. Өглөө нөгөөдхийгээ хөргөснөөс гаргаж ирж аваад халааж аваад сайхан ялангуяа цовын мөвн хийсэн өдөр мөдөр бол бөөн баяр шүү дээ. Тэгээд чинь сайхан сүйтэд цанд өглөө сайхан твтэж идэл хичээлэрэг үг шиг сайхан жаргал байдгүй л. Одоо эргээд нөгөө тэр зөв хоолтын талаар ингээд судлаад уншаад үзэхээр тунчиг буруу олж ирсэн хүмүүс ч монголчууд юм байна. Гэтэ магадгүй бидний нөгөө бие организмд тэрэндээ дасаад адаптац болсон байж магадгүй л дээ. Гэтэл одоо горол их буруу холж ирсэн бол тараад байгаа юм л да. За дууг нь энийг тайлж энийг өмсдөг юмсууд ямар тэгээд гагаа тайлаад нөгөө юм гаргаад илтээ шүү дээ. Дээрээс л үсчээ та. За олонтой юм аа камертай унт. Энд чинь ингээд 24 цаг манаачтай юм шиг про камер зоочин. Тэгээд гарч болохгүй гэдэг дүрмтэй. Гарах юм бол торгуулна. Тэгээд энэ мөрөнд орой гүдээ ашигтай орой ирэх юм да. Орой ирээл тэгэл өчтөр харин унтахаас өмнө нөгөө Фужи ууланд очиж та бүхэндээ хонлын хааныхаа талаар жоохон мэдээлэл өгье гэж одоо жоохон уншлаа. Бас л гоё түүх юм аа. Гоё түүхийн дээрэс нь харамсмаар түүхийн тэр үед монгол хүн болоод төрсэн бол их гоё үедтэй л гэж бодогдохоор зүгээр юм хонлын хааны нэг зүгээр монгол хүн болоод төрсэн шүү. Түүнээс би хятад хүн, солонгос хүн, япон хүн шилээгөө. Тэр 12 13 дугаар зууны үед монгол хүн болоод за нэг шалтай биштэй би ч нэг ам хэл сайтаар бол жоохон сэргэлж байгаа 100-ын мөртийн дараа гол болчих واخ зүгээр. За 10-ын дараагч орж болчихоо доош орохгүй зүгээр. За явжгүй. Одоо өнөөдөр гэдэг жоохон удаан гүйж чадахгүй юм шиг цаг маань нэлээд тулцсан байх шиг байна. Өнөөдрийн бидний очих газар Япон орны ноён оргил далайн түвшнээс дээш 3776 м өргөгдсөн Фужи галтуул. Гэхдээ түүнээс өмнө заавал өглөөний гүйлдээ хийнэ. За би бол одоо дөрөвдөхөө өглөө гүйж байна. Эхлээд болохоор би ингээ орчин хавьяа судлаад гүйгээд идэг. Ерөнхийдөө ингээ төв зам руу гүйгээд машин зам дагаж тэр яг энд яг ойр хавцаас гоё тийм гүйцээр парк байхгүй байна л да. Гэхдээ ингээ гүйгээд исэн чинь ер нь бол заавал төв рүү гүйх шаардлагагүй. Одоо ингээ зүгээр л одоо японочдын амьдардаг энэ нарийнхан гудамжаар ингээ гүйчихэр их амарч машин тэрэг байхгүй. Утаа ягаад авахгүй гэхдээ ер нь Японы машинууд нэг утаа гаргадаг юм дөө. Ихэнх нь одоо бараг хайбрид болцоочж ихэнх нь Японочд одоо энэ стандарт дэг журам мөрднө гэдэг бол гайхамшигтай болсууч штэ. Тэгэл бараг машинаас нь утаа гардаг юм уу гэмээр. Гэтэ яг ингэ Японочдын амьдардаг энэ орчны энэ нарийнхан жижигхэн гудамжаар
өглөө тусаад гүйчих хэрэгсэн. Бараг л паркт гүйж байгаатай адилхан гоё болчих юм. Тэгээд яг Монголд бол би гадуур бол гүйж чадгүй гэхдээ яг зундаа бол Sky Resort өнтер бол жоох гүйхийг хичээдэг. Яг тэгээд гүйлтийн зам дээр л гүйж байгаа юм л та. Энд бол одоо гүйлтийн зам ямар шаардлага байхгүй шүү дээ. Хотын төвд байгаа шүү дээ. Бид нар ч одоо Шибуя дүүрэгт байгаа шүү дээ. Шибуя дүүрэгт тэгээд ийм гоё агаартай өглөө ингээл гараал гүөхөд. Тэгээд одоо өнөөдөр би нэг 5 цаг босчихсон болохоор одоо ингээд 6 цаг болж байна. Хинч байхгүй байна л да. Японд яг манайхан бүгд надад хэлүүлдэг мэдэндээ маш их дүүр цайна. Бараг 4 гэхэд л өөр цагаар 5 гэхэд одоо ингээд харж бараг нар гараад ирнэ. А гэхдээ маш их орой уудна. Японд ирсэн хүмүүсийн хамгийн их гайхдаг зүйл тэрэлтэй. Хүүе энэ ч одоо 5 гэд харахгүй болчиход шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Монголд ч 10 гэхэд харахгүй болдгоо үсттэй гэл бид юм олон хүнээс таарч ирсэн. Нэг тийм цагны жоохон менежмент талаар бас японочууд маань. Гэтэ яг их наран улс чинь Нихон гэдэг нар мандах зүгийн улс гэдэг ийм улс шүү дээ. Тэрийгээрээ бэлэгдээч ийм байд юм уу? Тэр орой эрт харанхуй болох нь бол их чухал биш юм шиг байгаа. За ингээл ийм хэдэн айлуудыг тойроод гүгээд юм да. Окей, за тэгээд уулзъя. Аялагч Ганхүү гүйж явах хооронд аялгауд оролцогч Отгонжаргал маань Токиогийн нийтийн тээврээр аялах гэж байна. Ер нь Токиогийн метро бол дэлхийд хамгийн олон шугамтай, бас хүн ихтэй гэдгээрээ алдартай юм билээ. Сайн л судлахгүй бол төөрөхөд тунчиг амархан шүү дээ. Хамгийн ихтэй газрын гүнлүү 7 давхар метроны замтай юм. Япончууд өөрсдөө хүртэл төөрчмөр гэж. Гэхдээ метро гэх энэ унаа Японы олон сая хүний амьдралыг урагшлуулж цагийг хэмнэж чадаж байна шүү дээ. За тэгээд 21 биш нэг андуурал 21 мянган yen гэж 2001 энэ реалити шоу нэвтрүүлэгтээ ирээд Японд амьдарч байгаа хугацаанд анх удаага метрод суух гэж байна. Тэгээд бас ойлгохгүй байна метрогийн. Тэгтээ өмнө нь бол сууж тайсан та. Тэгээд одоо метрод сууж байна. Тэгээд Японд бол метроч айгүй хөгжсөн. Тэгээд бисээ бодоод энэ хаалт малтыг харж энэ одоо нөгөө галтрын ордор өдр усарч усрахаас хамаас юм болсон гэж бодчиход байдаг л да. Тэгээд одоо манай метро ирж байна. Тэгээд нөгөө Японы метро чи алдартай шүү дээ. Нөгөө яг энэтхийн нөгөө Бомбей галтрах шиг маш их хүн суудаг. Багтцахгүй бол нөгөө энэ галтрын дээр метронд ажилладаг хүмүүс араас нь чихэж өгөөд бүлхэж өгдөг. Тэрүүгээр алдартай. Тэгээд одоо сэрэг гэх баг шиг байна. Oops sorry. Тэгээд хүмүүсийн амьдрал үнэхээр тустай. Одоо нийгмийн өмдөж стресс боловсрол таалал тэгээд дээр нагарын бохирдол гэдэг юмстай эрс багсан шнээс. Одоо нийтийн тээвэр буюу нийтийн тээврийн ч бас агарын бохирдлыг аюул бохирдуулж байгаа. Тэгэхээр үнэхээр бол Монгол улсад бол метро хэрэгтэй ганцхан лайн байхад биднэрт бүр үнэхээр хангалттай шүү дээ. Одоо 5 шараас ч юм уу зөв төш амгалангийн чиглэл даавраа нэг метро. Тэгээд манай ард иргэдийн ажиж амьдарч байгаа те бүх хүмүүс бүр ажлын цаг амьдралын цагын стай хангалттай юм байхгүй. Ер нь бол яагаад манай улс одоо метрог байгаа ойлгохгүй байгаа. Токио хотод төгжрөл гэх зүйл бараг л үгүй. Аргагүйц нийтийн тээвэр буюу метрогоо ингэж их хөгжүүлсэн бол цаг заваа хэмнээд машин унаа гихгүйгээр метрогоор л явчихдаг бололтой. Манай Улаанбаатар хотын төгжрлийг 2 хон шугамын метрол аргалжихмаар санагдаад байгаа юм да. Мөрөөдөхөд мөнгө төлөх штэ. Удахгүй манай хот ч гэсэн метротой болно. Энд аюугаа ингээ сонгодог хөгжим яваа би бүр сая. Хэсэг хоёр ч манар зогслоо хөгжим сонсоод. Тэ одоо энэ хоёрын дээл мэдээж бүхэл нөгөө дээр газар дээрх байдаг сүлжээнүүд чинь метроны энэ коридор гэх юм уу те энэ байгаа шүү. Тэгээд харьцангуудтай бас нөгөө бараа марааны дэлгүүр энэ төр хямдхан байдаг. Солонгосынхаа тийм хятадын тийм байдаг. Тэгэхээр бас ижлэн байх гэж би бодож байна. Метрогоор бол хөвчлэн гэхдээ ер нь тэгээ бүгд арга зэрэггүй метрогоор үйлчлүүлнэ дээ. Манайд метро тавьчвал Монгол улсад метро тавьчвал дарга нар үйлчлүүлэх болно гэхгүй.
ажлаа хэмнээ, цагаа хэмнээ, мөнгөө хэмнээд төсвөр хэмнээг бол ер нь тэгэл метро тавил, метро ороод бүгд өөрчлөлт бол зүгээр л те. Тэгээ одоо энэ Японы чинь метро чинь ингээд газар дээрээс доошоо бүр 7 давхартай тэнцэг хүртэл тийм гүн гэж штэ. Тэгээд метро бол угаасаа энэ бүх хүмүүсийн төвжирлгөө байлгаж байгаа, агаарын бохирдол цэвэрхэн байлгаж байгаа те. Одоо стресс бохимдлыг багасгаж байгаа бүх зүйлийг одоо Японууд бол мэдээж метро хийж байна. Тэгээд метротой олно манай Монгол бас. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон кофе. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Содон Foods эрүүл мэндийн ундаа Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтэв. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсгэн хүний биеийг төгсөмжлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж, арсыг чангаруулан, эсийг сэргээж залуужуулна. Дорн гайхамшигт хар сэрэмс Монголд. Бусдаас ирж хүчтэй. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Эрхэм хүндэ барих нандин бэлгээ Mild Cosmetics-аас. Сар шинийн бэлгийн багцууд худалдаанд гарлаа. Сайхан шинлээрээ Golden Gobi. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс Кагоме. Үндэсний контентийг дэмжин ажиллагч дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Ивент тэтгэгч хар сармис, хаан сармис. Аавын дуртай сармистай чили. Life амьдралыг шинээр
Сар шиндээ сайхан шинлээрэ. Милхаус урал тижээлийн үйлдвэр. Өгөөжийн хэвэн боо азийн суулаатай. Азийн суулаатай хэвийн боовоо өгөөжөөс. За миний гоо сарсан сайхан шинжилж байна уу? Хин чи яасан гоё бэлэгвэ хөө яа? Та юри чи органик зүгийн балыг аав ээжтэй бэлэглээрэ. Гэрэлтөө. Сар шиндээ сайхан шинлээрээ. Уудаг ногоожимс Кагаме. Сансар Улаанбаатар шин салбар нээтлээ. Сайн уу? Би бүх насныхан зориулсан супер хүнс спирулина байна. Би 60 төрлийн шимт бодисыг тэнцвэрт байгуулдаг. Дэлхийн номер 1 эрүүл хүнс юм аа. Таны биеийг хургуужуулна, хүч шүлтийн харьцааг тэнцвэржүүлнэ, шимт хичээлээр хангана. Дархлааг төгс тэтгэж таныг бүх төрлийн өвчнөөс бүрэн хамгаална. Эрхэм сэсэг үзэгсэнтэй хатагтай сонголт. Дархлааг төгс тэтгэх спирулина. Шүлтлэг хөх ногоон замаг. Монгол төмний хүндлийн дээд сар шинийн баяр оргил худалдааны төвд эхэллээ. Хүүхэд багчууд, идэр залуус, аав ээж нар маань онцгой нэгэндээ барих тавгийн дэ, чихэр, шоколад, гарын бэлгээ бүгдийн нэг дороос авах онцгой худалдааг оргил худалдааны төв бүрдүүлжээ. Ширхэг чихрэгч бөөний үнээр сар шинийн өрг төсөн худалдаанд дэлгэн тавилаа. Оргил руу хамтдаа монголчуудаа сар шиндээ сайхан шинлээрэ оргил худалдааны төв. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас. Хүнээр өнөдөр хэм олон давхлаа. Илүү хэмнэл, илүү боломж олсон тийм. Долоо хөтөлбөр. Хүн бүхний хүлээдэг. Хайртай хүмүүсээ баярлуулах боломж. Хамтдаа дайрах боломж. Илүү хэмнэл, илүү боломж. Чида. Дуртай пиццагаа үндсэн үнээр нь 2-р 7,000-аар, 3-р 7,000-аар пицца хатын салбараас очиж аваарай. Илүү хэмнэх, илүү боломж. Пицца хат. Гриппаблок. би чинь чихрийн шижинтэй шүү дээ. Санаа зовлтгүй. Энэ бол сахар агуулаагүй. Гриппаблок. Гэхдээ би хүүхэд штий. Тийм ээ. Гэхдээ энэ бол хүүхдэд зориулсан гриппаблок. Гриппаблок. Ханетик болоклно нөгөө. За шуудхан хэлэхэд ханетик хашраана. Гриппаблок. Ханетик хашраана. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас. 8 гишүүн төгөлдөр цай шинчлэгдэж хэрэглэхэд хялбар боллоо. Сайхан цай чанаж юу. Номин электроникст сар шинийн урамшуулалт худалдаа эхэллээ. Баяр дээр баяр нэмж гэр ахуйн цахилгаан бараа 55% хүртэл хямдарч бэлгийн сонголтыг танай гэр бүл болгон цахилгаан бараа эрхийн бичиг бууз бэлгэн давах сонголттой. Шорон гахаа жилийн 10 азтан газрын диваажин хайнаанд аялах эрх 5 iPhone X гар утас 5 хүнд таны худалдан авалтын үнийн дүнг 5 дахин өсгөн урамшуулъя. 2 дугаар сарын 17-ыг дуустал. Сайхан Монгол түмэн минь сар шиндээ сайхан шинлээрэ. Номин электроникс. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас. Аз жаргалтай бочир насыг санагдуулсан таны ламд жинхэнэ орос чигнэг Коровка. Абиэстэй дистрибьютор Баттрици компани. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас. Аюуна! Цагаан сарын хамгийн том үзэсгэлэн худалдаа хүн молд болж байна. 1-р сарын 12-наас өдөр бүр 11 цагаас 21 цагийн хооронд болж байна гэж шүүхөө. Хүчил төрөгчийн аян монс эмийн сангаар эхэллээ. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас. 75 55 55 55 энэ бол пицца хат.
эх жилийн бэлгэлийн өнгө цагаан сарын бэлгээж таны чигээр тансаг амтнаа манай сүлжээ дэлгүүрээс хүссэн хэмжээгээр сонгож аваарай. Худалдан авч та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Баттрэци компани. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас. Сайхан бүхнийг сагсанд нь дүүргэж хүл сангал хүл карт. Сансар байлцгий. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Уудаг ногоо жимс Кагоме. Өгөөчийн хэвийн бов. Үнэхээр өнгөтэй. Азийн судатай хэвийн бовоо өгөөжөөс. Сар шиндээ сайхан шинэлээрэй. Милхаус урал хичээлийн үйлдвэр. Багчуудын нүртэй чихэрлэг чили. Лайф амьдралыг шинээр амтгах. За өглөө гүйчлээ. Содонгийнхаа кофег уугаал. Фужи уул руугаа гараад туучин да. Энэ Daiso гэдэг компанийн бүсгүүнээр үнэхээр зэлдэг юм аа энэ. Ахаа өнөөдөр 2 цаг гаруй явна шүү дээ. Та дандаа жоох ядлах бах те. Манай Daiso-гийн сайхын ингээд сайхан та автобусанд энийгээс ягаад ингээд хүүхдийн юм аваад өгсөн юм биш үү надад ичтэй. Энэ яг хүүхдийн юм аваад өгчлөө шүү энэ. Daiso-гийнхэн. Би ч одоо бас нэлээд том хүчтэй нөхөр шүү дээ. Дээрээс нь тэгээ бас ингэж байгаа маань. Ахаа та нэг турж байгаа те. Тэгээ та яг бас нэг гоё юм байдаг шүү ингээд сайхан. Та жоохон давхар ирүү суух гэдэг юм байна те. Энэ нэр ийм октодтой болж байгаа Монгол улс хөгжиж шүү нэрээ. Бал тавьдаг охин байлаа шүү. За шинэ бодогч би ч одоо нэг жоохон муу дурсалтай. Нэг хувц өмсчгөрөө тайлхаа мэддэггүй. Тэгээд ихнэр маань сайн наашаа одоо Япон явлаа гэж чандам дүүрэн энэ ихнэрийн чандам чирээд ирцээ. Би ч уг нэг жижигхэн чандамтай явдаг. Чандамд нь хуцан багтаж өгдөг. Тэгээд ихнэрийн чандамыг аваад 10 өдрийн хугацаа өдөр болгон за өдөр нэг өдрийн нэг өмсөөр 2 өдрийн нэг өмсөөр гэдэг. Ихнэрээ өөр нөгөө даадгуурыг чинь биелүүлээд бодол бөм гага мага бүхмээ солиод байгаа шүү. Тэгээд анхуурх амтан гээ одоо ямар өөрийн чинь хүмүүс муу хэлэхгүй шүү дээ. Намайг л ихнэр ингээд нэг бүтэн сар нэг хувц өмсүүлцээ гэж хэлүүг яах нь боо хуцалтай дэрч. Тэрийн тэгээд айлын нэг өдрийнх нь айлын 2 өдрийнх нь бөөм гэдэг чинь ядчих хуцаа цагаагаартаа тохиолж өмсөх хэрэгтэй шүү. Өнөөдөр надтай болсон 3 өдрийн хуцаа харсан чинь амар зузаан хувц байна. Тэр өмсөл гарахаас айгуулдаг загнуулж шүү дээ. 3 өдрийн хуц өмсөхгүй ч 4 өдрийн хуц өмссөн байлээ шүү. За автобус руу. 2100 йен реалити шоуны өнөөдрийн даалгавар бол нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Abeko компани аль биесны эрхтэйгээр Монголын хэрэглэгчдэд хүргэдэг Kagome корпорацийн үйлдвэрээр зочлох бас ажиллах даалгавартай яваа. Мэдээж Япон орн бол үзэж харах, сонсож дуулах зүйл туйлын их болсон юм. Нэгэнтэл явж байгаа ус чинь үзэгч та бүхэндээ аль сонирхолтой зүйлсийг нь оролцогчдороо дамжуулан хүргэхийг зорж байгаа үлээ. За бид нар өглөө ярих гэрээсээ гараад аялалтаа явсаар агаад яг одоо мөнх цастаа Фужи уул буюу Шизоко мужид оршин байдаг. Мөнх цастаа Фужи уулын одоо хормоод ирсэн байна. Тэгээд надад нэг даалгавар даалгана гэж юу гэхээр нусын минь сууртал одоо ямар хөө байдалд орохыг мань харахын тулд Фужи уулын одоо доотлолт байдаг алтартай мод Японд бор дэлхийд давтахтай юм галзуу уулгандаа намайг суулгахаар авчирч байна. Тэгээд одоо өмнө нь бол яг галзуу уулгандаа сууж байсан. Гэхдээ ийм амар том ийм нүсэр ийм дэшээ доош огцсон буруутдаг сууж үзээгүй. Яг хойцлонгос шөнийн парк гэдэг маш алдартай парк байдаг. Тэгээд хойцлонгосын шөнийн парк нь тэрнээс чөлөөт уналт хийдэг алсын харагчлаараа сууж байсан. Яг саран дээр очиод доош нь бүр ингээд яг зүгээр л онгосноос ингээд гаргаа шидсэн юм шиг юм ундаг. Тийм уналттай тийм алсын харагчтай өмнө сууж байсан. Тэр бол энээс бүр хэд дахин амар. Тэгэхээр энэ галзуу уулган дээр одоо бас тэрнээс шаш айгаа олон жил өнгөрчлөө. Тэгэхээр бас энэ галзуу уулган дээр суугаад одоо яах нь гайхчихлаа. Ямар ч бөөлчих байх ягаад тэгэхээр өнөө өглөө хов хоосон. Босоод ч шууд гарсан. Тийм учраас ходоод мань хов хоосон байгаа учраас ямар нэгэн бөөлж зөөлчих юм бол надаас гарахгүй байх. Тэгтэл нэг толгой эргээл даралт гэсэл ямар тааш бас нусмас бол гаргал ахалтай хамарнаас. Тэгээ одоо энэ гоё тоглоомдоор тоглоулах байгаа зардал мөнгийг бол зохион байгуулагчдын зүгээс, ивент зэтгчдийн зүгээс зардал мөнгөний дааж байгаа. Түүнээс 2100 yen-тэй өнчин бүр гэрээсэж гарахгүй шүү дээ. Яг үнэхээр. Тий 2100 yen-ийг бол зөвхөн хүнсэндээ зарж байгаа. Тэгээд энэ бүх бас сайхан зүйлийг үзүүлж харуулж байгаа зохион байгуулагчдын зүгээс бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Аригато гозаймас.
амар сурснаа тийм. За баярлаа. Яна яаж суунаа гэхгүй хараад баг толгой өвдөж эхэлж байна гэж. 2100 yen реалити шоу нэвтрүүлгийн дүрмэнд байрагдаж хяналтан дор 10 хоногийн турш амьдарч байгаа оролцогч маань өнөөдөр дэлхийд хамгийн шилдэгт тооцогдох Фужикюгийн галзуу хулган дээр суухна. Үлсэж цангаж яваач үзэгчдэдээ сонирхуулах гэсэн юм шүү. Харин сэтгэл санаа дээшлэх, ухаан алдаж зүрх салганахыг бууж ирсэн хойноо л мэдээ. Одоо өргөнөө гараа. Ямар амар юм бэ? Монголоос юу чи. Яа, бурхан минь. Болцож байна. Ямар шоолснаа тийм. Хамгийн ихний оролцдог ямар амар ирсэн бэ? Оролцогчийн маань хэлдгээр ёстой л хамаг биений эд эсийг сэргэм хүний ай тайнаас гарамгүй мэдрэмжийг энтэл мэдэрдэг юм байна. Хэдий 5 минутын галзуу аялалч гэсэн оролцогч маань нусаа сугартал арилдаж ухаан алдатлал адреналин ялгаруулах шиг боллоо шүү. Зүрх судасны ямар нэгэн асуудалтай байгаа бол энэ хулган руу зүглэх юм биш. Отгонжаргал оролцогч үлдсэн амьдралдаа хизээж суухгүй гэж ам гарсан юм. Гэхдээ хөвгчлөлтэй байлаа шүү тийм ээ үзэгчтэй. Тэгтээ уул энэ дээр чи гарах байх суух байсан бохгүй гэсэн чинь би суудсан. Тэгтээ тэгээд амар
гахвагын суулгадаг байж гэж бодож байлаа тий. Өө нас урсгаас зэрэг яана одоо бичлэг нь орсон болоо. Тэр нь санаа зовоод байна. Харин тэ нөө GoPro-д орсон байхаа. Бүр амар хорондоо намайг бичнэсэн чи өөрөө бүр доош зүгтсэн. Би өөрийгөө баг ойрлоо дайгаад байгаа мөртлөө бичиж яваад байгаа юм биш үү. Эсрэгээр баг үлэм гэж баг бууж орчоод толгойч чирээд ингээд бүлцэтгэл шүү дээ. Аюух бүлцэтгэсэн ингээд ойгоод тэг юм мэдчихэд энэ төр суухуулнаа энэ дэр бол бүтэхгүй хэвчээж бүлцэрлээ. Тэр нөгөө тийм тохиолдолд өгдөг штэ галзуу утгаан дор суучаад нөгөө бөөлжөд атлах хүмүүсрэг ингээд бүлцэн үсрээд тэгээ нүүдэл дандаа орилж идэг бүлцэн үсрээд тийм тохиолдол аюух тэр солонгос энтрийн галзуу утгаан дор тохиолддог. Тэр нэг ингээд аюух зурган дээр гардаг. Сая бодвол тайр маань бас өсөлтөн байсан биш. Тэгээд би хамгийн хайсаасаа аюу амар экстрем одоо нөгөө аюу амар юм билээ бурхан амар юм аа. Би гэхдээ энэ яваанаас дахиад суухгүй хаа. Уг ахаас гоод байна болоо. Фужи уулын ингэрт ингэж нэг хөвөлсөн тэмдэглэл оршсон юм. Нэр Фужи гэснээс энэ бол Япон орны бас нэгэн бэлэг тэмдэг гэдгийг үзэгчид маань мэдэх байх. Монголчууд биднийхэр бол отхон тэнгэр бурхан халуунтай дүүх мэт. Хаанаас нь ч харсан тэгш хэмт конус хэлбэртэй энэ үзэсгэлэнт галтуул Наран улсын хамгийн өндөр цэг юм шүү. Далайн түвшнээс дээш 3776 м. Энэ бол Япон орныг бүрдүүлэх олон галтуулын хамгийн том юм. Мөн жил бүр энэ ууланд нар мандахыг харах гэж 200 мянган хүн авирдаг гэсэн судалгаа байна. Фужи ууланд авирахад 10 зогсоолтой байх бөгөөд түүнийг дагсан олон төрлийн үйлчилгээ, худалдаа наймаа, халуун аршаан, зочид буудал зэрэг байна. Мөн бид ч гэсэн өнөөдөр олон галтуулын нийлбэр болсон энэ газрын бас нэгэн алдартай зүйл халуун аршаанаар зочлох болно. Өнөөдөр их азтай өдөр гэж би хувьдаа бодож байна. Ягаад тэгэхээр ер нь бол Японд ирсэн манай жуулчд бол заавал Фужи уулыг тэр дундаа Кавагучи гэдэг гайхамшигтай нуурыг бол үзэх ёстой. Ийшээ Токиогоос нэг цаг 45 минут яваад л хүрээд ирдэг. Гэхдээ ихэнх тохиолдолд бол Япон улс маань өөрөө их тийм бороосороо ихтэй үүдэрхэг тийм улс. Өнөөдөр бол бид нар үнэхээр азтай байна. Одоо энэ тайлбарж байгаа хүмүүс маань ч гэсэн хэлж байна. Фужи уулыг яг бүтнээр нь ингэж харна гэдэг бол их ховор тохиолдол байдаг. Та нар өнөөдөр бас үнэхээр гоё өдөр хүрэлцэн ирсэн байна гэж байна. Ер нь бол Япон улс бол өөрөө эртээр үеэс бол галтууллын одоо энэ формашн гэж ярьдаг юм да, энэс л үүссэн ийм улс шүү дээ. Нийтдээ одоо бараг хэдэн мянган галтуултай байдаг гэлээ дээ. Тэрний хамгийн өндөр Япон улсын хамгийн өндөр бол Фужигийн галтуул манайхан бүгдээрээ мэднэ. Аль талаас маш сайхан харагддаг. Одоо эндээс үнэхээр гайхамшигт харагдаж байна. 3776 м өндөр байдаг баха. Японы хамгийн өндөр цэг. За одоо хүртэл одоо ичвэтэй галтуултаа тооцогддог. Хамгийн сүүлд 1704 онд ч санаж байна. Галтуул нь дэлбэрсэн. Түүнээс хойш одоо хүртэл дэлбэрээгүй байгаа. Гэтэ бас дэлбэрхийг үгүйсэхгүй. Тэгээ ийм гайхамшигтай газар хурж ирээд байна. За ирсэн шалтгаан маань бол тун энгийн. Японд ирсэн хүн болгон заавал нэг халуун аршаанд нь орж үзэх хэрэгтэй. Тэгээд би бол нэг Японд ирэх болгондоо заавал нэг удаа ордог. Гэтэ яг анх удаа орж байгаа хүмүүс бол зөвөр захихж манайхан нөгөө их гайгүй байж тэгээд нэг удаан энэ суух тохиолдол байдаг. Тэгээд тэрнээсээ болоо жоохон даралт маралт ихсэх юм тийм ээ зүйлүүд бас байдаг. Тийм учраас нэг удаан суугаад хэрэггүй ороод гараад сэрүүцээд хүүтөөсөндөө ороод гараад нэг иймэрхүү байдлаар л орсныг зүйтэй болов гэж бодож байна. Тэгээд хэдүүл доошоо орцгоё. Тэгээд та бүхэндээ би бас Япон улстай холбоотой нэгэн сайхан гайхамшигтай түүх ярьж өгье гэж бодож байгаа. Энэ бол мэдээж 800 жилийн тэртех манай Юан гүрний их хаан, Хувлаа хааны маань цэргүүд хэрхэн Японыг дайжжсэн талаар жоохон түүх судалсан. тэрийг та бүхэндээ хууч хөрнө. За ингэ доошоо орцгоё. 13-аас 14-р зууны үеийн монголчууд дэлхийг байлдан дагуулж явсан түүхтэй. Бидний бахархал, бидний өвөг дээдэс. Тэр үеийн эзэнт гүрэн одоогийн олон зүйлсийн суурийг тавьсан өнөөгийн дэлхийн хөгжлийн үндэс болсон гэсэн үг л дээ. Харин өнөөдөр бид дэлхийн хөгжлийн манлайлагч болчихсон энэ улсад ирээд Наран улстай хийсэн өвөг дээцийнхээ тулааны талаар хуучлах гэж байна. Бидний зочилсон Фужи уулын дэрэгдэх халуун аршаанд нэгэн монгол эмэгтэй ажилдаг байж таарсан нь энэ байлаа. За бид нар сая Фужи алдартай Японы Фужи уулын ингэж хурж ирээд ер нь Японд ирсэн хүмүүс бол заавал монголчууд бидний ярьж байснаар Японы халуун аршаанд бол орж үзэх хэрэгтэй.
Тэгээ сайн нэг сонин учрал боллоо. Би одоо ингээд орчуулагчтайгаа хамт ингээд ирээд яасан чинь урдаас сайн байцгаана уу гэд монголоор ярих юм бүр гайхаад юу вэ гэсэн чинь монгол бүсгөө зогсож байна. Тэгээ энд ажилтдаг юм байна. Сайн байна уу энд? За нэр юм билээ? Баасан жаргал. Оо за энд ажилт юм уу? Тийм энд ажилтдаг. Тэр удаа ажиллаж байна. Энэ жилийн 8 сараас одоо 3 сар. Оо тийм үү? Дажгүй юу? Дажгүй. За бид нар ингээд 25 дугаар суугаас ийм нэвтрүүлэг хийгээ явж байгаа. 2100 йенээр Токиод 10 хоноо гэдэг. Тэгээд одоо Японы уламжилт сайхан газруудаар явж юм үзээ явж байна. Тэгээд өнөөдөр танаа гоё одоо саунд одоо манайхаар бол халуун аршаа гэж хэлдэг байхаа тийм ээ. Халуун аршаанд орохоор ирлээ. Баярлалаа. Манайхаг зорж хөрөлцөн ирсэн та бүхэнд үнэхээр их баярлалаа. Маш гинтийн сайхан учрал байдаа. Окей. За ямар ч байсан Монгол дүүтэй явж тэгээд ажиггүй Монгол юутай тайлбартай явчих юм байна. Окей, за ингээд. Тавтаа морил. Япон орны нэгэн алдартай зүйл нь халуун аршаа юм. Яагаад вэ гэж вэ? Түрүүн хэлсэнчлэн Япон орн бол олон галт уулын нийлбэрээс бүтсэн арал улсаа гэж. Тэгвэл тэрхүү олон галт уул нь Япон орны халуун аршааны ундраг нь болж өгдөг гэж ойлгож болох юм. Манай Монголд ч гэсэн олон халуун аршаан сувлал байдаг үлээ. Тэр бүрдээ хүний биед энгүй сайн өвчин хуучийг илаашуулан эмчилдэг гэдгийг ч та бүхэн мэдэх байх. Харин одоо 2100 йен реалити шоу нэвтрүүлэг Арлын орны халуун аршааныг сонирхуулъя. За мэдээж халуун аршаанд бол шалдан орох ёстой. Тэгээд микрофоноо ингэж бариад явахаас өөр аргагүй болж байгаа шиг байна. Хүний амьдралыг урьдчилан тааж мэдшгүй юм шүү. Тэр дундаа 2100 йен реалити шоу нэвтрүүлэгт оролцож байгаа бол бүрч хэцүү. Өнөөдөр тэсвэрлэхийн аргагүй хүнд даалгавар байхад өөр нэгэн өдөр халуун аршаанд суугаад фужи уулыг толцсон шигээ суух мөч хүртэл байдаг юм байна. Амьдрал ч сайхан шүү дээ үзэгчтэй. Хөө 82. Ямар ч үсэн 1 хил бууцсан байна. 83 таа ирсэн. 1 хил бууцсан байх шүү. За. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдрал. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын хамт уудаг ногоо жимс Кагоме. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс бодисын хэмжээг нано технологи ашиглан 100-аас 500 дахин ихсгэн хүний биеийг төгсөмжлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж, арсыг чангаруулан, эсийг сэргээж залуужуулна. Дорны гайхамшигт хар сэрэмс Монголд. Шиндээ сайхан шинлээрээ Golden Gobi. Бүсгүйдээ цагаасан эрт цагаан үстэй нүрд хүчгүй. Салон дефро цагаан ус болох зориулттай бодгийг мэрэгжилтнүүд танд хүргэж байна. Салон дефрон Америк агуулаагүй тул өнөр нэг сар хагасын турш өнгөн барина. Түргэн хугацаанд өөрөө будах хялбархан хэрэглээт 4 төрлийн хичээлийн найрлага нь усыг гялалзуулж даргамшиг зөөлөн бодно. Та 6 төрлийн өнгөний сонголтоос өөрт тохирлыг сонгоорой. Салон дефро эмэгтэйчүүдэд зориулсан үсний бодлого. Бусдаас эрүүл. Эрүүл мэндийн зөвийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай.
Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш, хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бусдаас ухаантай. Эрүүл мэндийн зүгийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. За тэгээд бас мэдээж нөгөө хөдөлт 3 шиг сармис идж байгаа шүү дээ. Тэгээд энэ сармис өөр их ялуун тийм их үйл даадаг. Тэгээд бас өдөр ингээд өнөөдөр ерөнхийдөө программыг би мэдчихсэн учраас сармисаа бүтнээр наваад байсан. Гэхдээ бүтнээр нь идэхгүй. Одоо өдрийнхөө нөгөө идэх хэвээр нормо өдрийнхөө идэх хэвээр ланч буюу өдрийн хоолой би одоо идэх гэж байна. Тэгээд сармисаа л ингээ аваа гараад ирчихсэн сайхан боогод. Хэлгүй яг одоо оройчод хоолой их бол бас ингээд удуул бас унчиж магадгүй шүү дээ. Нөгөө нэвтрүүлэг дээр камерныхаа өмнө муужирч удаа. Тэгээд бүр сара дараач юу? За манай автобус хөдөлчлөө. Яваа, яцгаая. Уулын мод урттай богинтой альва зүйлс үргэлж өгсөж уруудаж байдаг нь энэ хорвоогийн бичигдээгүй хууль мэт. Өнөөдөр энд нар мандаж байхад дэлхийн нөгөө талд үдшийн бүрийн нам гүм ноёлготой л адил юм. Япон орны түүхэнд 20-с 21-р зуун магадгүй хөгжлийн дээд цэгтээ тулсан оргил үеийн таарах болов. Харин Монгол улсын хувьд үзвэл 13-14-р зуун бидний оргил үе байсан билээ. Хувилаа хааны иргэшээлд юан гүрний байлдан дагуулал тэр үед арлын Японыг хүртэл хүрч явсан гэдгийг үзэгч та мэдэх баг. Өнөөдрийн хүн төрөлхтнийг сөхрөөж байгаа далайн хар шуурга тэр үед арлын улсыг аварсан юм шүү. Ялангуяа Япон Монголтой холбоотой хөгжүүг харлаа. Тэр байна мэдээж юан гүрэнтэй холбоотой. Хувилаа хааны үед. Хувилаа хаан бол тэртээ 1260-аад оноос хойш бол Япон улсыг бол байлдан дагуулна гэж бодож ирсэн юм шиг байна. Тэгээд наашаага хоёр зарим нэгэн төгсд бол 3 илчилгээсэн, зарим нэг нь бол одоо 5 илчилгээсэн гэж ярьдаг. За ямар ч тач эхний илгээсэн элчнэр нь бол босож ирсэн. Гэтэ ямар ч хариугүй. Сүүлийн илгээсэн элчнэрээс бол хэмж босож ирээгүй. За хамгийн сүүлд 1274 оны 9 сар шиг санаж байна. Туушчон гэдэг Монгол жанжингаар одоо жанжин ч юм уу жанжинч байхтай элчийн одоо удирдсан багаар удирдуулсан ийм 5 хүний бүрэлдэхүүнтэй элчнэр Японыг зорьсон байдаг. Харамсалтай тэд нар бол босч ирээгүй. Тэгээ Туушчон 74 оны 9 сарын 14-нд шиг санаж байна. Одоо яг энэ Японы тэр арал дээр бол цааслуулсан байдаг. Одоо хүртэл тэр Фужисава хотын Жорожис хүнд одоо энэ манай Монголын элчинд зориулсан ийм хөшөө хүртэл босгоостой байдаг. Монгол цэргүүдийн сүнсийг харагдах тийм номнол бас одоо хурдаг гэсэн ийм сураг байгаа. За Хувилаа хааны элч Туушчон цаазаар авахын өмнө их миний л хувьд их сонин содон тийм зүйл хэлсэн байдаг. Тэгээд элчээс та одоо ингээд цааслуулах боллоо сүүлчийн үгээ хэлнэ үү гэж. Тэгт нь би хоёр л зүйлд харамсаж байна. Эхний зүйл бол их хаан Хувилаан алтан гэргийг буцааж аваач өгч чадахгүй дээ нэг харамсаж байна. Хоёрд одоо намар цаг болж байна. 9-10 сар болж байна.
эхнэр хүүхэдтэй нэг дулаан хүнжилт өгүүлж өгнө гэж амласан байсан. Тэр амлалтандаа хүрч чадахгүйтэй би их харамсаж байна да. За өөр надад харамсаад байх зүйл байхгүй гэд цаазлуулж ирсэн ийм сонир түүхтэй юм байна лээ. За ингээд хувилааны төсвөр барагдаж тэр Японы эзэн хаанд ирүүлсэн загтал бол их тийм сонин загтал. Одоо хүртэл тэр загтал хуучны Японы нийслэл Нара хотод бол хадгалаастай байдаг. Тэгээ загтлын ерөнхийдөө утга санаа нь бол одоо Япон улс бол одоо ягаад ихгүй одоо юан гүрэнд дагаар орохгүй байна. Дагаар орж одоо алд төвчүүлээ төлөх ёстой, татвараа төлөх ёстой гэсэн ийм утга агуулгатай хэрвээ энийг үл биелүүлвэл одоо цэргэлэн мордно гэсэн ийм их гоё тийм дипломат аргаар хэлсэн ийм захиа байдаг юм. За энийг бол тэр үед нэг сүмийн тодожи гэдэг бахад сүмийн хамлам одоо орчуулад 2% хөвлөөд 1% нь өрдөө үлдээсэн одоо тэр хувь нь одоо хүртэл Нара гэдэг одоо Киото хотоос ойрхон байт юм да тэр хотын музейд одоо хүртэл хадгалаастай байдаг ийм гайхамшигтай түүхтэй юм билээ. Тэгээ ингээд хувилааны төсвөр барагдаж 1274 оны 10 сард их цэргийг хөдөлгсөн байдаг. За эхний их цэрэг бол 23 мянган цэрэгтэй 800-аад хүлэг онгоц тэр үедээ л одоо дэлхийд дээр ийм том одоо ус онгоцны ийм флотил гэж ярьдаг юм да Монголоор одоо юу гэдэг юм байгаагүй. Энэ цэргүүд маань одоо наашаага хөдөлсөн. За мэдээж Солонгосын одоогийн Бусан хотын хавьяас наашаа хөдөлсөн юм шиг байгаа. Тэгээд замдаа Цушима Ики гэж хоёр арлыг байлдан дагуулад ерөнхийдөө Ики арлаас наашаа Японы их газар одоогийн Кюшү мужрууд орж ирсэн. Тэгээд харамсалтай нь бол тэр үед бол яг далайн шуургаар бол манай эхний цэргүүд одоо амир өгсөн ийм гашуун түүхтэй. За ингээд хувилаа хаан бол ихэд уурсаж ахиж одоо 1281 онд нас урахаас 3 жилийн өмнө бол за бүр дэлхийн түүхэнд байгаагүй маш том флотилийг бий болгож хоёр замын одоо цэргээр Ики арал дээр бол одоо цуглархаар ингэж тооцож наашаа илгээсэн. Тэгээ энэ байлдан дагуулт бол анхнаасаа их тийм бүтлгүүтээр дүүрэн байлдан дагуулт байсан. За эхний цэрэг нь болохоор Солонгос улсаас гарсан нийтдээ бараг 40 мянга гаруй цэрэгтэй 900 усан онгоцтой ийм цэргүүд болцсон цагта Ики арал дээр бол хүрэлцэн ирсэн байгаа. За харамсалтай нь нөгөө талаас одоо хятад талаас бараг 100 мянган цэрэгтэй бараг 3800 шахуу усан онгоцтой. За ингээд нийлээд тооцох юм бол 4500 600 усан онгоцтой нийтдээ 140 мянган цэрэг одоо наашгаа ингээд зорьсон. Харамсалтай нь цаг хугацааны хоорондоо таараагүй ингээд нэг нэгийг авах сарниулсан ийм түүхтэй. За ингээд тэр үед Цушима арал Ики арлыг бол одоо ямар ч төвөггүйгээр байлдан дагуулад Кёшү одоо арал дээр хүрэлцэн ирсэн. Кёшү арал дээр бол одоо яг ингээд байрлалын хувьд хамгийн тохиромжтой хэсэг нь болохоор Хаката гэдэг ийм арал дээр буусан байдаг. Манай Монголын цэргүүд анхудаа одоо Японы их газар дээр хөл тавьсан гэсэн. За энэ дээр тэр үеийн Япон цэргүүдийг самурайчуудыг бут нэрэгчээд нөгөөдүүд нь 10 км цаашаа ухраад тэр хооронд өргөжлүүлээд явахгүй ягаад чинь за буцаад усан онгоцон дээр очие тэндээ нэг өдөр байчаад буцаад дайлдъя гэдэг нэг ийм шийдвэр гарсан. За энэ шийдвэр бол маш олон маргааныг дагуулдаг. Яагаад ийм шийдвэр гаргасан? Ерөнхийдөө Солонгосын жанжингууд бас одоо усан онгоцон дээр очие гэсэн зүйлийг их ярьсан учраас очисон ч гэдэг ийм зүйлийг түүхчд ярьдаг юм байна лээ. За ингээд харамсалтай нь яг тэр шөнө нь одоо камикадзе хэмээх хувь салхи дэгдэж манай одоо 100 гаруй мянган цэрэг нэг дор насварсан ийм гашуун түүхтэй. За үүнээс хойш энэ камикадзе гэдэг салхийг бол хувь салхи ерөнхийдөө одоо тэр ханзын очвол хувь салхи гэсэн үгтэй юм байлаа. За энэ камикадзе гэдэг үг бий болсон. Одоо ялангуяа дэлхийн 2 дугаар дайны үед Pearl Harbor за сүүлд нь Америкуудтай байлж байхдаа бол одоо suicide буюу амиа хорлон онгоцтойгоо камикадзе хийж байгаа ийм төрс төрхийг бол манайхан бүгдээрээ киноноос үзсэн баха. Тэгээ ягаад чинь Монгол хүн болооч тэр үед одоо хувилаа хаан маань Японыг бас байлдан дагуулчихгүй ч яавда яаж яваад заавал тэр хоёр хувь салхит нь хар салхит нь ингээ өртөждгийг гэх мэтлэн сонин бодол одоо яг энэ Япон улсад ирээд за тэр газар очиж үзээгүй ч гэсэн Фужи уулын доор ирээд ингээ бодогдгол юм байлаа. За ямар ч байсан жоохон ч гэсэн мэдээлэл та бүхэндээ өгсөн байх гэж бодож байна. Одоо эндээс дараа нь бид Кагогомегийн үйлдвэрлэлд явах гэж байна. Ингээд оролцогч Ганхүү халуун аршаанаас гарч дараагийн даалгавар биелэгдэх Кагомегийн үйлдвэрлэлөө хөдөлж байна. Өглөө эрт гарсан ч ядрах зүйлгүй явж байна та. Гой найс гой газар байна. Ямар ч гэсэн жоохон ч гэсэн амраад авлаа. Хичнээн өсөж байгаа ч гэсэн тэ зүгээрээ.
За ямар ч гэсэн Фужи бол маш ойрхоноос харжлаа. Яг яг дээр нь очиж авирна гэдэг бол бас надад нэг 2 хоногийн хугацаа шаардлагатай учраас бид тийм хугацаа авахгүй учраас наан сайхан зураг хөргөө агуулчлаа. За мэдээж Японд ирсэн жуулчин болгон заавал очиж үзэх ёстой. Заавал орж үзэх ёстой нэг зүйл бол мэдээж халуун аршин. Энэ бол одоо Японы бас гадныхан барьж байгаа нэг том нэрийн хуудас. За тэрүүгээр нь орж үзлээ. Өмнө ч гэсэн би нэлээд бас орж исэн. Үнэхээр сайхан алжаал таадаг гоё байдаг. Тэгээд одоо буцаад Токио руу явж гин. Ер нь бол Япон улс өөрөө 4 том арлаас бүтсэн 47 мужи улстай. Тэрний нэг мужи улс нь Токио мужи улс гэж одоо баг хэлж болсон доо. Ингээд ярьдаг. Тийм учраас нэг газраас нэг зэгээс нөгөө зэг рүү явна гэдэг бол маш хүндрэлтэй. Заах метро гэж сайхан юм байна. Гэхдээ жоохон хол зайд явхад манай энд байдаг монголчууд маш их тусалж байна. Одоо яг миний урд ингээд машин бариад явж байгаа манай дүү давга бид нар өнөөдөр туслаад биднийг бас ингээд хөргөж өгöd явж байна. Давга мэдөө юунд орохгүй мө гэсэн чи яхаа гаагүй хахад үг ороод яах юм гэж таагд. Тэр бол хувийнх нь өөрийнх нь асуудал. За ямар ч гэсэн давга мэдөө баярлалаа. Маш сайхан үйлчилж байгаа шүү ах нартаа. Тэгээд би зүгээр яг ингээд явж байгаад нэг юм бодогдлоо. Одоо 2020 онд Токиод олимп болно. Токиогийн 2 дахь олимп. За хамгийн анхны олимп бол 1964 онд болж исэн. Ягаад тэрийг би тод санаж нэхээр монголчууд анх одоо энэ олимп хэмээх дэлхийн хүн төрөлхтний хамгийн гайхамшигтай спортын том наадамд анх удаа оролцож исэн ийм түүхтэй. 64 онд бид нар Токиод анх удаа оролцсон. Гэтэ яг мэдээж туршлагын нэтэрэг бодох юм бол анх удаа яаж медаль авах вэ? Шууд олимпиад ороод медаль авна гэж байхгүй. Гэхдээ 4 жилийн дараа Мехикод болсон олимпиад бол манайх бол маш амжилттай оролцсон. Анхныхаа мөнгөн медалийг авсан. Бидний хайраж хүндэлж явдаг харамсалтай саяхан бурхан болсон Моё авраг маань анхны мөнгөн медалийг авч ирсэн санаж байна. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Кагомигийн хамт олон 100 гаруй хувь хүн байгууллагыг 2100 yen реалити нэвтрүүлгийн зураг авалтанд оролцуулсан юм. Энэ ч утгаараа шоу маань амжилттай хэрэгжиж үзэгч танд хүрч байгаа билээ. Хамтран зохион байгуулагч Кагомигийн хамт олонд талархъя. Одоо харин Кагомигийн үйлдвэр биднийг хүлээж байгаа. 120 жилийн түүхтэй энэхүү үйлдвэрийн бүтээгдэхүүн байгалийн өгөөжийг 100% агуулсан бөгөөд Япончуудын урт наслалт, эрүүл мэндийн зэрэгт энэхүү үйлдвэр хувь нэмрээ оруулсаар байгаа юм. Ийм нэгэн үйлдвэрт ажиллах нэгэн даалгавар одоо биелэлээ болох нь дээ. Тэгээд сая үйлдвэртэй танилцлаа. Тэгээд 120 жилийн настай, маш урт настай 1899 онд анх байгуулагдсан ийм үйлдвэр шүү дээ. Тэгээд дэлхийн нэлээд олон орнд байсан бүр Австрал, Тайвань, Америкт, Туркт, Португал гэл аюул олон газар одоо бас үйлдвэрлэн байдаг. Тэгээд яг Токиогийнхан болохоор ойрхон энэ яг Шизуока мужи хамгийн байгалийн сайхан тогтолцоотой болоод гүн цэнгэг усны их гоё газар байгуулагдсан юм байна шүү дээ. Тэгээд өрдөөсөө чанараа эрүүл мэнд чанар гэсэн баталгааг амласан ийм мундаг корпорац. Тэгээд өөрөөсөө тариа ногоогоо бүгдний нүрнээс нь хаваад тарьж будаалдаг гэж тэгж байна. Ерөнхийдөө бол Япон хүнс бас чанартай л да. Ердөөсөө Япон юм бүхэн чанар. Би ч гэсэн хэлжсэн байх. Японы юм бүхэн чанарын баталгаа чанар дахиад чанар гэх тээ. Тэгээд өөрөөсөө ч гэсэн яг энэ баримтлалыг сэтгэл зүрх чанар гэдэг баримтлалыг баримтлж одоо ажилчтайгаа яг тийм дүрмээр ажилладаг гэж байна. Тэгээд одоо тэгэхээр манай Монголын хүнсний зах зээл бас нэлээд томоохон байр суурийг эзэлсэн бас ийм мундаг бүтээгдэхүүн байна. Энэ бол нэг жимсийг хүнстэй болсон байгаа хүнсний ногоотой. Тэгээ уухаар их тийм одоо дан хүнсний ногоогоор хийвэл бас ингээд нэг хэцүү шít нэг амт нэг онцгой тэгэхэд бас тийм биш байгаа байхгүй юу. Тэгээд одоо би бол өчтөр тэр нөгөө дан байцаа ногоон төрөлтэй дан байцаа брокколи өгөрцөө одоо өргөс тийм их цэцэгт байцаа тэргээд дандаа ногоогоор хийсэн жуус уусан л да. Гэхдээ тэрэн дотор нь киви энтер явж байгаа байхгүй. Тэгээд амтын ингээ жоохон ингээ гоёлгоод өөрчилждэг. Хүүхэд уухад тохиромжтой. Том хүмүүс бол уучна. Хүүхдүүд бол ерөөдөө ингээд амтан жоохон юу бол уудаг ш. Тэгэхээр бас хүүхдүүдийг уухад боломжтой ингээд ийм бүтээгдэхүүнүүдийг хийчт юм байна. Тэгээд ердөөсөө Японд ирснийх реалити шоунд орсных бас Кагоми жуусаар амьдарч байна. Одоо ингээд өдөртөө нэг ийм жижиг энд трафик салгаатай ийм жижиг шүүсээр одоо шагналдаг. Тэгээд энийг ингээд шимэл, дагзраг шимэл ингээл устаа хайлаа. Дайруулаад тэгэл угаал хэрэглэл явж байна. Тэгээд гоё үнэхээр бас юмиг ингээд
төгс гүйцэтгэлтэй хийгээд ийм амжилтанд хүрнэд бол нэг сонирхолтой маш өвөрмөц ажил хийх гэж байна. Тэгээд ямар ажил вэ гэхээр энэ ажил нь бол энэ үйлдвэр дотор бол ингээд бүх ажилчдын хувьд нэр төрийн ажил гэдэг юм. Юу гэхээр чанар шалгагч буюу амт шалгагч. За тэгээд энэ ажлыг энэ одоо манай Монголд одоо зөвхөн чанар шалгагч гэсэн мэргэжлэр ажилладаг ганцхан төрлийн хүн байдаг байж магадгүй болсон учраас энд бол тийм биш. Үйлдвэрт нь ингээд үйлдвэрийн бүх ажилчид нь нэг нэгээрээ сардаа нэг удаа одоо энэ амтаа чанараа шалгаж зөв байна уу буруу байна уу энэ одоо жоохон эсцэн байна уу муудцсан байна уу за энэ яг үнэхээр бидний гаргаж авах гэж байгаа яг чанартай тэр сайхан эрүүл сайхан амт хүн байна уу амттаа сайхан амт хүн байна үүдийг бүх ажилчид нэг нэгээрээ ээлжлэн хийдэг юм байна. Тэгвэл тодорхой хэмжээний цалин бол байхгүй. Ерөөсөө ажилчид нь өөрсдөө энэ ажлаа хийгээд шалгуулад одоо шалгалтаа маш амжилттай давна гэдэг бол энэ ажилчдын хувьд нь бол маш нэр төрийн маш их яг үнэхээр баг гэсэн ядаа хийхийг гэсэн ядаа хүлээдэг юм ажил гэдэг юм байна. Тэгээ нэг сонирхолтой юм ажил би одоо амт шалгагч ажил хийх гэж байна. Тэгэхээр манай нөгөө нэвтрүүлэг үзэж байгаа реалити шоу үзэж байгаа үзэгчд маань бас намайг одоо бити одоо шүүмжлэрээ юу гэхээр би идэхгүй маа одоо ингээ бүгдөө шингэн томатны буюу улаан лайлны одоо шүүснүүд байгаа. Тэгээд би бол идэхгүй ийм халбагны артлаар нь зүгээр дүрээд энэ дээрээ л ингээл амсахын шүү. Тэгээд идэхгүй шүү. Тэгээд амт толгоныг ялгахын тулд би харин жоохон ус хэрглэж байгаа. Тэгээд усыг бол зөвшөөрдөг. Тэгээд ингээ миний усыг авсан те. За ингээ тэгээ би энийгээ салфеткаар арчаад л яваад байна. Тэгээд би энэ бол гоё амт байна. Энэ тийм амт ингээд мэдрээд хамгийн сүүлд нь хэлэх нэ шүү дээ, тэ. За эхлийнх нь би энэ миний уртлын зүүн талын эхнийхийг явлаа. Гэтэ манай үзэгчид харах бах. Би маш жоохон тусаана. За тэгвэл одоо бас загнуулна, шүүмжлүүлнэ. За уул нь бол аюу хоолны аппетиттэй шүү дээ садагчаа. Тэгээ одоо яг нэг төрлийн олон юм өнөрлт амсахаар ингээд яах юм бол ямар ч аюу олон өнөртөө бас өнөртгөр хамгаалал бүтүүрчтэй. Тэгэхээр нэг яахыг сайн мэдэхгүй байна. За энийг л амсаж байгаа шүү. Үйлссэн хүн чинь амтыг бол айхтар мэдрэх байхаа. Гэхдээ хамгийн бага хэмжээгээр шүү. Айгуу сул шингэвтэй байна. За одоо жоохон уснасаа Одэхи бас ихсэрч байгаа. Энэ яг зөвлөм байна. Болмор байна. Ер нь бол амтууд нь байгаад байна. Гэхдээ айгу шингэн гол жоохон зөөлхөн дүү давсгуу ч юм уу байгаад байна л да. Энэ бол айтайхан амттай юм байна. Кагомигийн шүүсэн ликопины агуулмж хамгийн өндөр дээд сортын улаан лойл хэрэгэлдэг бөгөөд улаан лойлын шүүсийг хоолноос 30 минутын өмнө ууж хэвшвэл таргалахаас сэргийлж ирч хүч өгдөг юм лээ. За би ч одоо хэдэн төрлийн амсч байгаа. 1 2 3 14 төрлийн кетчуп гэж бид нар хэлж сурсан. За томатны шүүс буюу улаан лойлын шүүс амслаа. Тэгээд амтны хувьд бол надад идэвчлэн санагдлаа. Тэгэл энэ хоёрыг сонгочлоо. Тэгээд чухам энэ хоёроос цааш нь аль нь зөв гэдэг нь өвдөө хэмж байгаа. Ингээд даавах та. Тэгээд надад бол адилхан санагдлаа. Тэгээд хөдөлтөөн чухам аль нь гаргадаг юм сайн мэдэхгүй байна. Тэгээд үйлдвэрийн дараагаас асууя. Одоо энэ хоёрын маань одоо би энэ хоёрыг сонглоо. Тэгээд энэ хоёрын маань аль нь зөв болохыг та хэлээд өгөөч. Амт нь бол төстэй санагдсан. これも大丈夫な製品です。 За маш их баярлалаа. Аригато гозамас. За шалгалттай амжилттай давчлаа. Гэхдээ манайхан энийг миний аюулдаас би өөрөө угаасаа би түрүү хэлэлсэн нэвтрүүлэгт ортой ногоонд маш их дуртай гэдэг. Би жимсэнд бол нэг сайн биш юм аа. Жимс бол нэг сайн идэж чаддгүй. Тэгээд ногоонд бол үнэхээр дуртай. Тэгээд миний хамгийн дуртай ногоонууд яг манай гэрийн хөргөчөнд өргөлж байдаг ногоонууд энэ дөр бол ингээ байж байна л да. Тэгэхээр үндсэндээ бас юу гэж хэлж байгаа тэгэхээр Монголд ургадаг Монголын хөрсөнд маш сайхан ургадаг ногоонууд энд бас байгаа. Энэгээр ийм сайхан амттай бүтээгдэхүүнүүдийг Kagome корпорац хийж байна. Бид нар ч гэсэндээ бас юураа дутхгүй гэд бас бодож илаа. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Аригато гозамас. За тэгээд миний ажил дууслаа. Тэгээ манай үзэгчид маань бас манай шүүгчнэр давхар тэгэхээр би бол маш жижиг албаны артлаар нь л ингээл хилэндээ өргөд л амссан шүү. Тэгээд уусаа даалгаж байгаа ажил маань юм байла. Энэ аяллаа одоо энэ реалити шоуг одоо хамтран зохион байгуулж ивент тэтгэж байгаа групп бол яаж чамаа Kagome. Тэгээд идээгүй шүү. Тэрийг бас уугаагүй шүү. Дахин хэлмээр байна. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа.
За тэгээд сая бас нэг жоохон хөвгөлтэй инээдтэй боллоо. Юу гэхээр жоохон хэрүүлэг үзлээ. Тэгээд ингээд намайг маш зөв ингээд тодорхойлж энэ хоёр кетчупныг одоо худалдаанд гаргаж олно гэж намайг зөв тодорхойлсон гэсэн шүгүүднээс шагнаж байна л да. Тэгээд энэ дагаас сакстай гоё ногооноос намайг дуртайгаа аваад манай найрсагхан японочууд минь хэллээ. Тэгээд би ч одоо баярлал хамгийн түрүүнд байц зэрэг хараад дараа нь цэцэгт байцаар бол харлаа л да. Тэгсэн манай 25% болохоор үгүй байцаач авахгүй цэцэг байцаач авахгүй. Тэрс нэг шиг кондор л авж байна. Нэг шиг бодлоо. Тэгээ үгүй би байцаанд дуртай. Үгүй би цэцэгт байцаанд дуртай гэж жоохон хэрүүлүүлслээ. Тэгээ одоо яалч ярихгүй тоглоомынхаа дүрмийг дагая. Тэгээд хамгийн цахад байгаа энэ яв ягаан болцсон. Идүүл шууд хагараад зүрсэн угаачаар энэ гоё помидорыг авъя. Тэгээд энийг одоо талент гэрчээд орой хоолндоо талент маргааших хоолнд хийж идэнэ. За тэгээд гэртээ олццгаая. Үйлдвэрийн ажилчид манай оролцогчийг даалгавраа сайн биелүүлсэн гэж сакс дүүрэн хүнсний ногоогоор шагналаа. Мэдээж 2100 йен реалити шоу нэвтрүүлгийн дүрмд харшдул нэг ширхэг улаан лойлыг сонголоо. Манай нэвтрүүлэгт хэмнэхийн зэрэгцээ татгалзах хэрэг бас гардаг юм шүү. Өнөөдрийн даалгавар хол замын аяны чилээ оролцогчийг мань тойроогүй юм. Харих зураа дуг хийгээд авсан аргагүй л ядарсан байх. Ургах нарнаас уртж сэрсэн юм хойно Daiso брендийн дэрэгч тухтай наргүй дэрлэж байна да. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Kagome. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Daiso брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдрал. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсхэн хүний биеийг төгсөмжлөгч хар саримсыг бүтээжээ. Хар саримс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж арсыг чангаруулан эсийг сэргээж залуужуулна. Дорны гайхамшигт хар саримс Монголд. Бусдаас залуу. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Миний нэг өдрийн ногооны хэрэгцээг хангаж чаддаг учраас, үрдмийн хэрэгтэй учраас, Ирчүүч бэлгэлдэг учраас, эрүүл мэндэд сайн учраас, дархлааг минь дэмждэг учраас бид Kagome-г суудаг. Гоо үзэсгэлэнтэй харагдахын үндэс нэгдүгээр үс. Өөртөө итгэлтэй байхын үндэс нэгдүгээр үс. Амжилттай байхын үндэс нэгдүгээр үс. Гоё үс, гоо төрх, ичикам. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс Kagome. Үндэсний контентыг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд.
Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар Сармис, Хаан Сармис. Аавын дуртай сарамстай чили. Лайф амьдралыг шинээр амтгах. Сар шиндээ сайхан шинлээрээ. Мидхаус урал хичээлийн үйлдвэр. Өгөөжийн хэвэн боо азын суулгаатай. Азын суулгаатай хэвэн боогоо өгөөжөөс. За миний хөө сарсан сайхан шинжилж байна уу? Хин чи яасан гоё бэлэг вэ яа? Та юри чи органик зүгийн балыг аав ээжтэй бэлэглээрэй. Гэрэлтөө. Сар шиндээ сайхан шинлээрээ. Уудаг ногоо жимс Кагоме. Сансар Улаанбаатар шин салбар нээтлээ. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Эх жилийн бэлгэлийн өнгө цагаан сарын мэдээж таны чигээр тансаг амтнаа манай сүлжээ дэлгүүрээс хүссэн хэмжээгээр сонгож аваарай. Хөдөлгөөний авч та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ. Баттрейци компани. Аюуна! Цагаан сарын хамгийн том үзэсгэлэн худалдаа хүннүү молд болж байна. 1-р сарын 12-наас өдрөөр 11 цагаас 21 цагийн хооронд болж байна гэж шүүхөө. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Өчигдөрөгчийн аян Монс эмийн сангаар эхэллээ. Намын электроникст сар шинийн уран шуулалт худалдаа эхэллээ. Баяр дээр баяр нэмж гэр ахуйн цахилгаан бараа 55% хүртэл хямдарч бэлгийн сонголтыг танай гэр бүл болгон цахилгаан бараа эрхийн бичиг бууз бэлгэн давах сонголттой. Шорон гахаа жилийн 10 азтан газрын диваажин хайнаанд аялах эрх 5 iPhone X гарутас 5 хүнд таны худалдан авалтын үнийн дүнг 5 дахин өсгөн урамшуулъя. 2-р сарын 17-ны дуустал сайхан Монгол түмэн минь сар шиндээ сайхан шинлээрээ. Намын электроникс. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Сайн уу? Би бүх насныхан зориулсан супер хүнс спирулина байна. Би 60 төрлийн шимт бодисыг тэнцвэртэй агуулдаг. Дэлхийн номер 1 эрүүл хүнс юм аа. Таны биеийг хөргөөжүүлнэ, хүч шүлтийн харьцааг тэнцвэржүүлнэ, шимт хичээлээр хангана. Дархлааг төгс тэтгэж таныг бүх төрлийн өвчнөөс бүрэн хамгаална. Эрхэм үсэг үзэгсэнтэй хатагтай сонголт. Дархлааг төгс тэтгэх спирулина. Шүлтлэг хөх ногоон замаг. 8 гишүүн төгөлдөр цай шинжлэгдэж хэрэглэхэд хэлбэр боллоо. Сайхан цай чанаж юу. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Аз жаргалтай бочир насыг санагдуулсан таны ламт жинхэнэ орос чигнэг Коровка. Албаёсны дистрибьютор Баттрейци компани. Монгол төмний хүндлийн дээд сар шинийн баяр оргил худалдааны төвд эхэллээ. Хүүхэд багчууд, идэр залуус, аав ээж нар маань онцгой нэгэндээ барих тавгийн дэ, чихэр, шоколад, гарын бэлгээ бүгдийн нэг дороос авах онцгой худалдааг оргил худалдааны төв бүрдүүлжээ. Ширхэг чихрэгч бөөний үнээр сар шинийн өрг төсөв худалдаанд дэлгэн тавилаа. Оргил руу хамтдаа монголчуудаа сар шиндээ сайхан шинлээрээ оргил худалдааны төв. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Хүнээр өнөөдөр хэн хоолнд авах вэ? Илүү хэмнэл, илүү боломж олсон тийм. Долоо хөтөлбөр. Хүмүүхний хүлээдээ. Хайртай хүмүүсээ баярлуулах боломж. Хамтдаа дайрах боломж. Илүү хэмнэл, илүү боломж. Чида. Дуртай пиццагаа үндсэн үнээр нь 2-р 7,000-аар, 3-р 7,000-аар пицца хатын салбараас очиж аваарай. Илүү хэмнэх, илүү боломж. Пицца хат. Сайн уу? Би бүх насныхан зориулсан супер хүнс спирулина байна. Би 60 төрлийн шимт бодисыг тэнцвэртэй агуулдаг. Дэлхийн номер 1 эрүүл хүнс юм аа. Таны биеийг хөргөөжүүлнэ, хүч шүлтийн харьцааг тэнцвэржүүлнэ, шимт хичээлээр хангана. Дархлааг төгс тэтгэж
таныг бүх төрлийн өвчнөөс бүрэн хамгаална. Эрхэм мэсийг үзэгсэнтэй хатагтай сонголт. Гарахтайг төгс тэтгэх спирулина. Шүлтлэг хөх ногоон замаг. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. 8 гишүүн төгөлдөр цай шинчлэгдэж хэрэгэл хэд хэлбэр боллоо. Сайхан цай чанаж юу. Ариуна! Цагаан сарын хамгийн том үзэсгэлэн худалдаа хүн молд болж байна. 1-р сарын 12-наас өдрөөр 11 цагаас 21 цагийн хооронд болж байна гэж шүү. Гриппаблок. Би чинь чихрийн шижинтэй шүү дээ. Санаа зовлтгүй. Энэ бол сахар агуулаагүй. Гриппаблок. Гэхдээ би хүүхэд штий. Тийм ээ. Гэхдээ энэ бол хүүхдэд зориулсан гриппаблок. Гриппаблок. Ханетик болоклно нөгөө. За шуутхан хэлэхэд ханетик хашраана. Гриппаблок. Ханетик хашраана. Сайхан бүхнийг сагсан хүн дүүргэж кул сангал кул карт. Сансар айлтгий. Сайшиндээ сайхан шинлээрээ. Уудаг ногоо жимс Kagome. Өгөөчийн хэвийн бов. Үнэхээр өнгөтэй. Азийн судаатай хэвийн бовоо өгөөжөөс. Сар шиндээ сайхан шинлээрээ. Милхаус урал тижээлийн үйлдвэр. Багчуудын дуртай чихэрлэг чили. Лайф амьдралыг шинээр амтгах. Үйлдвэр ирж үзүүлнэ гэсэн баг амралтын газар хүрээд ирсэн юм шиг болж байгаа чинь. Энэ Фужи уулын бэлд ийм гоё байгалийн тогтцтой газар одоо тэгээд эрүүл хүнс үйлдвэрлэхгүй гэж яах вэ? Ер нь Японд үйлдвэрлэсэн бүх зүйл эрүүл гэдэг юм дөө. Тэдний хүнсний стандарт гэж нэг айхтар зүйл байна л да. Энэ стандартыг одоо давж гарна гэдэг бол нүсрийг хөдөлмөр байх гэж бодож байна. За ямар ч байсан монголчууд бидний шимтэн одоо хэрэгэлдэг Kagome хэмээх гайхамшигтай бүтээгдэхүүнийг хаана яаж үйлдвэрлэдгийг бүгдээр орж сонирхцгоо. Усын уул явцын дагагчаар одоо дэлхийн хамгийн одоо юу гэдгийг цэвэр цэмцгэр үйлдвэрлэлд ирээдүйн гэж хэлж болно. Яагаад гэж хэлж байгаа нөхөр энэ яг Фужи уулын бэлд энэ сайхан үзэсгэлэнтэй газар байгуулсан Kagome-ийн үйлдвэрээр одоо зочлогч байна. Тэгээ сая бяцхан бас презентацийн үйлдвэрийн дарга хийлээ. Үнэхээр энэ презентацийг сонсож байхад бас гайхмаар тоонууд байна. Тэгээ энэ бүтээгдэхүүнийхэн дээжүүдээс энэ тавьсан байна. За миний лам мэдхийн энэ кетчуп байна. За кетчуп бол үнэхээр ярих юм байхгүй. Бусад кетчупээс юугаар ялгаддаг вэ гэхээр эднийх зөвхөн нэг энэ тэмдгээс найрлага аваад холиод хийждэг тийм кетчуп биш. Өөрснөө бүр үржлэгээнээс нэгсүүлээд одоо улаан лойлоо өөрснөө тарьдаг гэсэн үг. Өөрснийхөө тарьсан бүтээсэн лойлоор өөрснөө кетчуп хийгээд дэлхийд даяар энийг гаргаж ирсэн гэсэн. Тэгэхээр ам чанартай бол одоо ярих юм байхгүй. Хэдийгээр одоо яваад тэгээд үйлдвэрийн процесстэй танилцсан. 120 жил болсон үйлдвэр гэж байна. Одоо гайхамшигтай түүхтэй. Би бол одоо Kagome-г Монголд одоо оруулж ирсэн хойшил мэдх юм байна. Үнэхээр манай ихнэр одоо хамгийн сүүлийн үед одоо ялангуяа энэ Kagome-гийн ногооны жуусууд их дуртай болчиход байгаа. Тэгэхээр одоо бас тэгээд ихнэрдээ шигсэн бас ямар үйлдвэрээр оруулсны дараа нь харуулхан зүйтэй байх гэж бодож байна. За ингээд явах. Kagome-гийн үйлдвэр бол Фужи уулын ингэрт байрладаг. Энд байрладаг учир нь Японы хамгийн үржил шимтэй хөрс. Ундрах сайтай усыг үйлдвэрийнхээ түшиц болгон хөгжүүлсэн нь энэ үйлдвэр хамгийн сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нэг нөхцөл болдог болов. Бас нэг зүйл нь энд зөвхөн бүтээгдэхүүн савлах процесс биш, үрсэлгээ, тариалан, хураалт гээд хэрэглэгчийн гарт хүрэх хүртэл бүх үйл явц энэ үйлдвэрт явагддаг гэдгээрээ онцлог юм билээ. Үзэгч таны харж байгаачлан манай нэвтрүүлгийн оролцогч Gankhuu үйлдвэрийн явцтай танилцж байгаа нь энэ юм. Энд дүрм журм, ариун цэвэр хамгийн нэгдүгээрт тавигдана.
За Кагомегийн үйлдвэртэй танилцаад гараад ирлээ. Яг үйлдвэр дотор нь юм ярихаар нөгөө машинуудын шуугаад юм ярьж болохгүй юм байна. Тэгээд үнэхээр гайхамшигтай үйлдвэр байна. Цэвэрхэн жижигтэйхийн дүрм журмаа барьж байгаа жижигтэйхийн. Тэгээд би түрүүн Кагомегийн үйлдвэрийн захирлаас яг Кагоме гэдэг чинь юу гэсэн утгатай үг юм бэ гэж асуусан их сонин тайлбар хэллээ надад. Ерөнхийдөө энийг авчиж үзүүлж байгаад энийг Кагоме гэж байгаа маа. Энэ бол ерөнхийдөө монголоор ярих юм бол одоо манай аргалт түүдэг аргагүй шүү дээ. Тэрнтэйг төстэй бас тийм юм зүгээд юм түүгэж явдаг. Тэгээд тэр аргыг дээрэс нь гэж харахаар ингэж харагддаг гэж чинь. Тэгээд энийг одоо энэ үйлдвэрийнхээ эмблемийг болгоод за Кагомегийн үйлдвэр бол яг энэ Фужи уулын бэлд гадны далайн түвшингөөс дээш 1000 гаруй метрд оршдог. За яагаад ингэж нэлээд дээр оршдог гэхээр одоо хамгийн чухал зүйл бол энэ жүүсэнд хэрэглэж байгаа ус. Ус бол одоо улам дээшлэх тусам хамгийн их purity буюу цэвэр байдаг учраас манайх энд байрлсан. Тэгээд нэг цэвэр нэг Токиотойг орхон зах зээлтэйг орхон гэдгээр үйлдвэрээ энд барьсан гэж байна. Нийтдээ энэ чинь бүр 120 жилийн түүхтэй гайхамшигтай үйлдвэр шүү. Тэгээд сая үйлдвэрийн процесстэй яваад танилцлаа. Минутанд 400 жирхийг одоо энэ жижигхэн жүүсүүд чинь зүгээр бүх юм автоматар хийчих юм. Тэнд доор одоо хэдэн хүн ажиллаад байгаа юм. Би одоо сая ингээд тойроод явхад бол 10-аад хүн ажиллаж байгаа мөг юм уу. Гэтэ өөрснөө л ярьж байгаа нь бол 200 хүн ажилладаг гэж хэлж байгаа. Гэтэ мэдээж өөрөө салбартад ажилладаг баг. Нийтдээ 35 га газар эзэмшсэн гайхамшигтай том үйлдвэр байна. Үйлдвэрийнхаа дунд өөрснөө үрслээд өөрснөө тарьдаг ногоон талбайтай юм байна. Тэнтээс авсан бүтээгдэхүүнээрээ одоо энэ сошиал бүтээгдэхүүн хийдэг. Дээрэс нь хамгийн анхаардаг зүйл бол ерөөсөө чанар. Бид нар бол борлуулалтын дээр нь санаа зовдгоо, ашиг орлого дээр санаа зовдгоо хамгийн гол нь чанар. Чанарыг барьсан байхад ашиг орлого өөрөө аяндаа дагаад ирдэг гэдэг ийм өрөөтэй ийм хамт олон гэж байна. Хамт олонны одоо хүний нөөцийн асуудлаа бол маш чанга байдсан байна. Тэр дундаа хүмүүсийг бол аливаа энэ зүйлдээ ногоондоо хийж байгаа бүтээгдэхүүндээ сэтгэлээсээ хандах энэ өрөөтэйгээр энэ хамт олон бол одоо дэлхийг байлдан дагуулж байна. Ганц Японд ч биш дэлхийн 7 оронд одоо Австрали, Америк, Португал, Турк мэтийн олон оронд Кагомегийн үйлдвэрүүд байдаг гэж байна. Ягаад тэгэхээр тэр зах зээлийн хүмүүс бас арай өөр төрлийн жишээлүүд жимсэн дуртай, арай өөр төрлийн амтан дуртай учраас тэнд тариад тэр жимсээр нь үйлдвэрлэл гаргах нь илүү бүтээмжтэй байдаг гэдэг зүйлийг компани захирлууд ярьж байна. Гайхамшигтай үйлдвэр байна. Одоо энэ гайхамшигтай бүтээгдэхүүнээс Монголд орж ирж байгаа. Тэр дундаа манай 25-ын энэ сайхан нэвтрүүлгийг ивент этгээд биднийг давчирсанд миний зүгээс баяртай байна. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Абико компани Монголд оруулж ирдэг Кагомегийн үйлдвэрээр аялсан оролцогч маань үнэндээ чанарыг нь бишрээд явсан юм. Энд Кагомег магтах гэсэнгүй. Амт чанарын хувьд дээд түвшинд гүйцэтгэдэг юм билээ. Ингээд өнөөдрийн даалгаварч дууслаа, үдшийн бүрийж айлчлан ирлээ. Одоо харин гэртээ харах хэрэгтэй. За би хувцас болох хоорондоо гүц удааг агшаацсан. Тэгвэл гүц удаа ч нөгөө айгуу их юу байдаг. Айгуу удаан агшдаг. Айгуу гоё болсон байна. Энд манай Монгол загдаг гүц удаа ч айгуу бор идэг штэ. Эдний айгуу гоё цагаан. Их цэвэрхэн гоё юм. Би нөгөө будаа авсан штэ. Тэр үзэгчд маань санаж байгаа бол будаа айгуу үнэтэй байгаа нэг жижигхэн будаа авсан. Тэгээд тэрнээс жоохон хийгээл гүц удаа бас нэг мэдчихсэн учраас жоохон. Гэтэ би гүц удааг инглээ будаа ашиглаж ашигласангүй. Тэгээд зүгээр л нөгөө гоймын чамдаг төмбөн дээрээ. Өнөөдрийн хоолнд хөц будаатай чансан өндөг. Урд өдрүүдийнхээс арай өөр хоол байна. Сонир болчих واخ гэж би өөрөө ерөөхдөө бидэгтэй бараг будаа ашиглаж ашиглахгүй. Голцоо ингээд нөгөө шүл хийдэг төмбөндөө нөгөө махныхаа шүллийг одоо махныхаа шүлэн дээр будаа энэ тэр нөгөө пломыг дандаа тэг ашигаа идчихтэй. Eerээ тийш явж ясан ч гэсэн аюу амар. Тэг байнга будаа ашигчанд хоол ирж сурвал бас хэцүү баг. Өндгөө чана. Гэтэ их сонио. Өндгөө тэг дутуу чана л та. Гүүцэд чанахгүй. Өндөг харин газ болчих байлгүй дээ. Яна өндөг минь аюу цөөх үлдсэн байна. Бараг л дуусч байна. Хэрэл дуусч байна. Одоо тэгээд уус утахгүй ахиж худалдаа авалт хийх байх л та. Ингээд ширэн дээр гой гой мөрөө тавьчтэй. Тэгээд сайхан хараал нөгөөтгөө 21 мянган шооч аль ихт одоо оюутны бидний амьдралд 200 төгрөгөөр ялдаг шоо байсан бахан. Мисо супнаас бол би угаасаа хизээч татгалзаж чадахгүй. Гэхдээ яг дандаа мисо суп хийгээд хараа бас үзэгчд маань их сонирхолтой биш юм болов уу гэж бодоод байна л да. Оо яг хөрхөө болчихжээ. Харин уул нь энэ насгарж явах хэрэгтэй байхгүй. Тэгээд сайхан ингэ идэх хэрэгтэй. Өнөөдрийн хоол арай санснаар болсонгүй юу дээ? Өндгний салат гэдэг шиг өндөгтэй
Ингээл гүц будаа. Уул нь энэ нялцгаа авахсан. Би сая хитрхийг ярьчихъя баларсан. Маш гоё. Тэгэл өөрийнхөө суулыг маш гоё ярьдаг. Хоолч гэжтэй. Ирэхэд ингээл болгож байгаа л гэсэн үг шүү дээ. Түр зүрээ одоо өөрөө ойтон баахан гэж бодоод байв. Одоо сүүлдээ би 21 yen гэдгээ мартсан шүү дээ. Reality show гэдэг. Хоол болохоор би нэг өөрийнхөө стай амьдралын төлөө ингээд аюу сайн мэдлэг боловсруулж авахын төлөө сурж байгаа оюут ингээд бодцоо. Төсөөлтөө. Тэгэхээр надад чи өсөх шантрах хэрэг байхгүй. За надад кагомигийн жуусыг өдөрт нэг ширхэг хэрэглээрэй гэдээ ирэх өгсөн. Тийм баха. Тийм лөө. 2 сорох хэрэгтэй лөө. 2 сорж болно. 2 сорж болно тий. За тэгээд үзэгчтэйгээ хамтаасан баярлалаа. Би бас хоол идлээ. Мэдэн гүцүүд нь гоё юм байна. Аюу гоё. Одоо тэгээд ийм гүцүүдийг гоё хоньны шин махан дээр чанаад идэх гоё. Шүлэн аяас идэл гоё те. Би одоо ямар мисо супны шүлэн тайж идэлтэй шүү дээ. Би жоохон бороо алдаа гаргачлаа. Уул нь өндгөнийхэн шарг нэлцгаах хэрэгтэй байхгүй. За гоожээ тэгээ зуурж идэнэ. Бүр гоё амттай. Чансан махны шүлэн дээр будаа хайж идэх санаа оролцогчоос маань гарч байна. Өнөөдөр ч их л үлсэж дээ. Яс юугаач авчраагүй нь яг болсон байна. Морс бүх юм. Эндээс хөчтгэл юм байна. Өнөөдөр ядарсан. Ер нь ядарч байна. Хитрхи их том орон зай. Тэгээ нөгөө бид нар ч юм бол Улаанбаатар чинь алхаад идэггүй шүү дээ. Тэгээд яг үнэлэхэд алхахаар ч зам бас манад байхгүй. Яг үнэн шүү дээ. Тэгээд алхлаа гэхэд аастан болж хүчих гээд одоо ингээл аюуг шороотой шүү дээ. Агаарт нарийн дэгцсэн тоосонцор шороос аюуг их Улаанбаатар. Тэгээд алхаад авчсан байхгүй алхлаа гэхэд зундаа намартаа тэгээд баглаа аастан болчихоор өвөлтөө угаартч хүчих гээд тэр бид нар төрдөөсөө манай Улаанбаатар ирээдүйд бараг алхах боломж байдгүй гэж би боддог. Тэгээ энд ирсэн чинь ингээд хамтлаа алхаж байгаа байхгүй бас. Алхсандаа болоод бас их ядраад байна л да. Уул нь би алхахад зориулсан аюу айтайхан намхуултаа болтой. Ер нь бол өөртөө кит пүүз гэж хэлэхтгээс тийм юм да юм гутлаа нартаагаал ирсэн л дээ. Тэгээд жоохон ядраад л ш хөлөвдөл. Заримдаа ч бас амар идэх шүү дээ. Заримдаа бас их идэхгүй гарна. Энэ сая эдний нөгөө аагаар нь угаасан чи ямар гоё агуу зөөлх хамттай байна. Эдний бас гоё энэ бас юуны яа. Дайсог яа. Бүхэл юмтай байна. Ингээд нэг компани ингээд нэр аюу олон төрлийн юм ингээд нэг компанид үйлдвэрлэх их санаа. Тэгээд тэд нар бүгдөө чанартай. Хамгийн гол нь за 100 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нэг 20 чанартай ч юм уу 30 яг чанартай бүтээгдэхүүн байгаад үлдсэн 70 нь чанартайгаа дагалдуулал явчихдаг бол биш. Бүр бүгдөө чанартай тийм бүтээгдэхүүнүүд байдаг нь аюу сони юм аа. Энэ чинь одоо ингээд нүүрний будаг ингээд тэр дандаа ингээд завхны будаг энэ төр арилгадаг Mild Cosmetics шүү. Одоо энэ бол манай Монгол зарагдаж байгаа. Mild Cosmetics-ийн нүүр арчилгааны бүтээгдэхүүнд маш сайн. Би нэг цэнхэр нүүрний хөөсөн савныг хэрэглэжсэн бүр ингээд аюу тол байрлагаад ч юм уу ингээд аюугаа цэвэрлэгээд цагааруулж ирсэн. Тэгээ манай амтгийн цэгийн манд бэлгэлжсэн. Энэ My Melody гэдэг шүү. Бүр миний одоо хөгжим миний аял хөгж штэ. Makeup removing sheets гэж ингээд makeup removing буюу нүүр цэвэрлэгч тийм. Sheets гэдэг нь одоо хууц цаасыг хэлж. Бүх юм хөрхийн хүүхд мөхтэйсэндээ охин мөхнийхэн нүрээсэндээ сургууль сайдаас нь яваад ирэхтэн. Монголд бол би ингээд амар ядарцсан орж ирэл хоолмол идэхгүй юу хоол идэхгүй тэгэл хосоо уучаал тэгэл өстө бушуухан нүүр хамаа цэвэрлж байгаа шүү дээ маа уучаал тэгэл өстө унтахныхоо зөвлөл орлого өмөлгдөг байхгүй. Энд ч юм бол одоо ингээд унтчих хатаа хүртэл ингээд яриад ингээд тэгэл бас зүгээр унтчихгүй шүү дээ. Тэгэл байж. За унтлаа. Нэрээ уруулж ахын дээдсэн тийм. Бас уруулан төлөвчтэй. Шоны. Юу ярьж байгаа болохоор бас уруул хатчих магадгүй тийм.
За манай үзэгчид бас сайхан амраарай. Энэ маань өндөр надад тест амар амин болсон. Би хар сарамсаа 30 минутын дараа усаар даруулж уучаад тэгэл нам унтанда. Өдөрөө сайхан амраарай. Тэ 2100 yen реалити шоуны өнөөдрийн өдөр дуусчихна. Ер нь тэгээд өглөө дөө. Өнөөдрийн их ажилтай өдрийг ингэж нэг барсан юм да. Холцонд ядарсныг хэлэх үү, толгой тавих төдийдэл унтаа төгч байна лээ оролцогч маань. 4 дахь өдрөө сайхан амраарай Отгонжаргал минь. Маргааш чухал өдөр шүү. Зя. Явсаар ер нь бол өглөө гараад нэг орой 8-9 үед л буудалтай ирдэг нэг юм бичгтэйг хуйлтаа болчлоо шүү. Энэ чинь нөгөө нэг газараас нөгөө газар руу явах гэж метрог орч тэр машин авч тэр ер нь маш цаг хугацаа авч байгаа. Тэр аргагүй дээ одоо 30 сая хүн амтай энэ том хотод чинь. Гэтэ өнөөдөр бид нар аргагүй. Фужи уул руу эндээс 2 цаг гаруй явлаа. Өмнө би бол Фужи уулан дээр очиж байгаагүй. Анхудаа очлоо гайхамшигтай уул байт юм байна. Би ч одоо бас нэг мод сайж бас уулын спортын мастер ухаатай. Бас нэг 3 тивийн ноёр гэл дээр бас Монголынхаа талбайг анхудаа бас мандуулсан. Үнэлтэд уугна. Тэгэхээр уул надад үнэхээр гоё санагдлаа. Тэгээ үнэхээр бас өөрсөжчээ. Сүүл рүүгээ бас жоохон толгоо ирэх уугнууд ингэдэггүй юм. Гэтэ мэдхгүй одоо ягаад чи нэг тийм хүн ер нь баг хоол идэж гин гэж бодоод ахаар тэгээд идэх юм уу? Тэрийг бодохгүй явахаар харин зүгээр идэм шүү. Тэгээ одоо нөгөө саримсаа идэх дээ. Энд чинь одоо хүч чадал мадал нэмээд тунчиг мондөг саримсын гэсэн шүү дээ. Одоо тэгээд мартчихад ах юм саримсыг ч одоо яг нэг дүүш чавх шиг сонин амтч тийм билээ нэгсэн. Тэгээд намайг саримс амтдаггүй. За өдөр ямар ч нэг 3 идчихэд тэгэл хүч чадал ороод идэв гэсэн шүү. За одоо тэгээд гоймгол идэндээ одоо надад ч юусэн өндөг таалах гоймон гурвал байгаа шүү дээ. Одоо 5 өдрийн хүнс маань өстөр гүрийгээд ганц өндөг талхтайгаа идсэн. Өнөөдөр бас нэг жоохон шөлтөө мөлтөө юм идэхгүй бол сарай чангатад ах шиг байна. За ус маань явсан. Өстөр ингэж явж болж гэнэ үү? За одоо би яан тоох шүү дээ. Уг нь муу ихнэр маань бас нэг унтлахны юу юм авч гисэн юмсан. Сайн нөгөө харанхуу авцсан далайн гомм шиг боллоо шүү. Ер нь бол хараад ахад амт унтын одоо өнгөс одоо далайн байна уу, далайн биш вэ нүү? Одоо өссөн ч одоо тэгэл. Манайха нөгөө ямар кино эний Том Хэнкс би одоо Холливуудын жүжигчдээс цөөхөн хідэн шүтдэг жүжигчд байдгийг. За мэдээж Том Хэнкс. За тэгээд Клинт Иствуд. За миний одоо хамгийн шүтдэг жүжигчин бол Де Ниро, Ал Пачино гэмээр. Тэдний киног л ер нь бол мэдхгүй зүгээр монголчууд кино яаж үздэг юм. Би бол их сонио үздэг шүү дээ. Би бол одоо лаг жүжигчин тоглосон кино бол хэдэж муу байдгүй гэдэг нь тийм өөрийн гэсэн дүрмтэй. Тэрүүгээр л тэгэл кинонуудын түүхэл үздэг. Тэрэндээ ч алддаггүй. Үнэхээр Ал Пачино, Де Ниро, Том Хэнкс энэ тоглосон ямар ч кино эцээч мяавал байдгүй. Тийм учраас киног ер нь өөртөө тэгээд үзчихдэг. За өнөөдрийн аял бол том сонирхолтой байлаа. Хүчээ уулаа, авираагүй ч гэсэн бас нэг холоосон сайхан хараад адс мэд зургууд зургуудыг авахулчлаа. За мэдээж Японд ирсэн хүн болгон заавал тэр халдвар шаанд нас нэг ороод үзчих хэрэгтэй. Би ч бас өмнө орж тайсан. Гэтэ өнөөдөр бас нэг жоохон хэтрүүлсэн юм уу? Өнөө 5 минут ороод гараад хутуусаа шавчаад босч ороод ингэх хэвээр өнөөдөр бас нэг жоохон ягаад ч нэг гоё сэтгэл хөдлөлд яг тэр чинь ядж иж нэг яг Фужи бол хараад амар гоё. Ер нь бол монголчууд тэр халдвар шаанд бас орж явах хэрэгтэй юм биш үү? Тэгээд ядж иж тэнд нь бас нэг хөрхөн монгол бүсгүй хинглээдээ бас нэг нэр юм ялчтай. Би хүний нэр одоо энэ нас яваад тэгээд энэ хурдан мартаад ах юм байна. Тэгээд тэр охин маань бас Ганхуу та ингээд бас монголчуудаа хэлж байгаараа дүүнэнд ажилтдаг шүү. Манай гол одоо хамгийн тансаг хамгийн гоё байралтай хамгийн гоё одоо халуун шан шүү гэж бас цагжилээ та бүхэн очроо. Нэвтрүүлгээс нэр өгсөн нь хараад ирэх байлгүй. За тэгээд
өнөөдрийн одоо аялал гэх юм уу одоо аялсаар бүх юм аял болгоцсон шүү дээ. Үүний чинь тэмцээн ухаатай. Ухаантай ч байх дээ тэмцээн хэмжинтэй тийм ээ. Тэмцээнд ороод явж байгаа хүн шүү дээ би чинь. Тэгээд тунд ажгүй байлаа. За маргааш их сонин содон зүйл болох гээд байдаг. Ягаад гэхээр зохион байгуулалтын зүгээс Ганхуу хаа маргааш нүүн шүү гэсэн. Хаашаа нүүхийг би бол сайн мэдэхгүй. Ямар ч байсан орчноо солино. Өөр орчинд очино, өөр дүүрэгд очино. Тэр нь ч бас зүв бах. Ягаад гэхээр бас нэгэн тал Токиод 10-аад хонж байгаа юм чинь бас Токиотын бас нэг өөр level одоо стандартуудыг бас үзүүлээд за нэг ийм бодолтод боовол энэ итвчнүүд үрийн үнэтэй юм байна. Ийм бодолтод буучвал за ингээд локейшнээс одоо хамаарад төвд буучих юм бол ийм үнэтэй юм байна. Төвд буусныхын давуу тал нь юу юм? Жохон зах дуу хэмтэн буучвал давуу тал нь юу? Ингээд сайхнууд зөндөл байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр өглөө маргааш босч өглөө эртхэн гүйчээд чандам сава багланда авгаагийнхаа бэлдчихсэн 10 хоногийн хугацаанд одоо чандамдаа буцаагаад хийх шаардлага гарч байна. 4 хугацааны явуулсан өмсөд хэртүүлсэн би ч одоо нэг хугацааг сар өмсөжтэй хүн өнгөш хэртгэн бижтэй зайлвал одоо яг авгаа загсан ихнэр авгааг шилдэг өнгөсөн шүү уучлаарай. Ихнэр маань загсан учраас ихнэр маань загсан учраас өдөр бол нэг хугацаа солж байгаа. Ялангуяа дотоожоо амар гоё Uniqlo-гийн Японы дотоожоо 10 дотоож аваад ингээс солиороод тэгээ дараа нь явахтай нэвтрүүлэг гарсны дараа их нэртэй толгоохоо хэрэгуулдаг юм бичигтэйг хуйлтай. Тэгээ мэдээж тасчтэй зайл. За гоё юм болж байгаа бол гоё үнэртэй дэх энэ өг нэг энэ бор гурилтай ядчих. Жохон бас сайн болгож ийж л уг нийтгэстэл доо одоо тэгээ болгоогүй ч гэсэн аж байгаа. За гай юм шиг нөгөө гай юм шиг. Ер нь манай ихнэр цагаан гурил, цагаан будаа бити идж байгаарэ гэж захиад идэв. Тэр мэдгүй яагаад гэдгийг бор гурил нь хамаагүй дээр л байдаг. Одоо биднийг баг багч одоо нэгдүгээр гурил, цагаан гурил энэ чинь хамгийн тансаг л хоол байлаа шүү дээ. Тэгэл бор гурил морил иддэг айл майл бол ер нь жоохон доошоо мошоо орчих гол хүн болгол нэг бор гурил иддгүйс одоо юмчтай сони юмдад эсэгээр болчих. Одоо бор гурилын деликатес бол цагаан гурилын юм жоохон муу тал руугаа болоод байна шүү. Ерөөсөө содонгийн кофего уугаар гараад байгаа. Гэтэ энэ ч бас их уйг юм байна. Авчиж. Тийм байна. 70 хоол авчиж. Гэтэ зүгээр. Би бол одоо юу хаана одоо янз янзын хоол идчихэл даа. Биш усын уул ясын дагчлан очисон газар болгоно бол юм үзэн л дээ. Хоолын үзэн хүүхний жараа үзэхгүй. Ингээд дандаа алуулах юм гэж идэв. Хоолын бол зайшгүй үзэн. Одоо хамгийн сонио содон хоол ер нь бол яг ингээд кузин талаасаа ингээд харах юм бол Америк тал руу хэцүүтэй ер нь л байдаг хүн болгоны мэддэг. Европ бол мэдээж бас хоол сайтай тэр дундаа хамгийн хоол сайтай хоёр нь бол Франц, Итали. Францыг бол одоо Европын хоол тал дээр шүү. Францыг бол Европын хятад гэж ярьдаг. Ер нь хоолны калчер гэдэг бол ерөөсөө Аз шүү дээ. Азад бол одоо юу идэж байна. За тэгээд одоо шарсан жом Вьетнамд ингэж үзчихсэн. Тэр бол одоо зүгээр яг амьдээр нь авчираад ингэ харцалжуулж байгаад хайруулгын тавган дээр шараад нөгөөдөлн дээр чадчаад гэдэг үсрээд идэм байл их сонь ингээд пат гэдэг ингээд айгүй олноор төсөлтэй тийм том биш ээ. Арай жижигхэндөө тэгээд авчираад тэд чинь ингээд яг шаргаж явах процессыг нь өөрснөө ингээд үсэрдэг юм байлгүй одоо яаж байгаа амь тавьж байгаа юм уу зайлвал яаж байгаа. Тэгээд нилээн сайн болгоод тэгээд тос мосон чарахгүй дээ чинь ингээд бүр улаасан халуурсан тийм хариулын тавган дээр шарчдаг. Тэгээд дээрэс нь тийм соус хийж байгаа л тэгээд утгаж байгаа л хүчтэй юм байлээ. Тэгэл яг өдний ээлжинд нүдэн анал идсэн дараа нь бол баг тун тажгүй мажгүй санагдаад арайч нэмүүлийг багтаа зүгээр юм шиг тэгээд хийжсэн бол тод санаж байна. Зүгээр яг нэг кино мэнүүн дээр ялангуяа нэг Индиана Джонс кинон дээр ингээд юуны тарих мэрх санамгчгийн тарих мэрх идээд тэрийг бол одоо жишээл энэ тэнд хайгаад олоогүй. Тэгээд тийм хоол байдаг ч юм уу би бол мэдэхгүй байна. Африкт байдаг юм билээ. Африкт би одоо 4-5 улсаар очисон сармагчгийн тарих хийдэг гэсэн чинь нөгөөдөө чинь бүр гайхах юу ядах байж баг сармагчингаа дийлдэг юм билээ шүү дээ Африкч явж юу алах тархийг идэх байдаг. Азууд л идэж магадгүй. Азууд бол тийм газруудаар нэлээ яваад сармагчгийн тарих хайгаад бол олоогүй. Зүгээр Скандинавд халимны мах бол одоо ерөнхийдөө Японд ч тэр. Энэ халим агнуур гэдэг зүйл бол Японоос гаралтай. Скандинавын орнууд тэр дундаа Норвегиуд хийдэг. Тэр нь бол аюул үнэтэй. Исландд бол бүр үнэтэй гэж би сонссон. Исланд авч амжааг байгаа. Одоо бас өргөжтэй айлын хүрээнд тийшээ явах хэвээр.
Тэгээд тэр халимны мах бол нэр ямар би бол загсны мах бас ингээд сайн давслахгүй бас нэг дагсан намттай жоохон онцгүй байдаг шүү дээ. Гэтэ бол тэнд бол нэг тийм нэх гоё хоньны мах идэж байгаа юм шиг л одоо тийм мэдрэмж төрж исэн. Тэр бол одоо их гоё санагдж исэн. За могоо махыг бол Вьетнам зөндөө идсэн. Тэгэж одоо түүгээр инжижүүлээ, шарж жижүүлээ. Тэгэж одоо яг ингээд нүдэн дээр бас ингээд ирээд өвчлөөд ингээд арьс марснаас нь уулаад яадаг. За Шотландд нэг сонин хоол идчихсэн. Туулай мах, Шотландд бол их туулай мах иддэг юм байлээ. Тэгээд туулайг бол жинхэнэ дайснаа гэж үздэг юм байлээ Шотландд. Газар тариалангийн бодоод тогдог мангарыг үрчилсэн. Тэгээд тэр айгүй мэрэгчсэн. Ерөөсө туулайг чинь ингээд зайлуул алаад аваад ирж байгаа. Тэгээд шууд нэг манайх шиг хонь гарахтаа ингээд гидсийн жоохон зүсээд ингээд гараа оруулаад хөвчөнд тасалдаг штэ. Тэрнтэй адилхан яг сэр нуруунд дээр ингээд хоёр хуруугаа ингээд нүх гаргаж чихээл тэгээд гэр ингээд ерөөсө ганцхан хөдөлгөөнөөр ингээд мултарч тийм билээ туулаа мах чинь. Тэгээд тэр туулаа махыг чинь янз янзаар идэн актайгаа бид нар бол яг ингээд гоё гал дээр ирүүлж шараад тэр ягаад ч нэг тийм туулаа мал урд нь идж байгааг болооч тэр эсвэл нэг сонин хоол өмнө идэхээс өмнө одоо Шотландд би нэлээд дээр очижсэн. Тэгээ идсэн болооч тэр л сэтгэлээс гардгүй их сонин гоё. За шүлсээ гойжуудлаа ярьла та нарын гэсэн шүлс гойдсон баг. Жоо мэдцгээрээ. Жоо мэдцгээрээ. Зүгээр юм бэлээ. Тэр бол нэг тийм бид нар нөгөө хүний сэтгхүүдл тэгээд бууцсан энэ остоо замаа мамаа гэдэг болохоос хүн болгоо идэл болоод ирсэн. Айгүй витаминтэй гэж хэлж жоомч юм бол. Нэр боргуултаа бас гоё ч юм уу. Дэжгүй юм шүү. Хараа халуун байна. За гоё. За маргааш их босож гүн шандама сауж баглна. Тэм учраас таяр одоо энэ GoPro намайг угаасаа ингээд хянаад байж байгаа юм чинь таяр заавал намайг орон дор оруулаад явах уу. Оройчлоо нэлээд ядарсан баг. Хоол мол идсэн юм уу та нарт? Энэ юу н манай багийнхан чинь ингээд оролцож байгаа хоёрыг дагаад бас 22,100 yen болчихсон юм шүү. Би бол тэгж дараад энэ дэрсэн дагаж зураг авсаар бод хоолож иддэг юм шиг бас баг. Тэр нэг энэ жоохон автобусанд зөөлөд жоохон бүргэр ч юм уу юу чинь тэгэл нэг явуулын дундалт юм идэж харагдах юм шүү дээ та нар чинь. Гайгүй өстэй. За алтаахад хэлнэ энэ цуг явж байгаа хүмүүсээ жоохон хоолж байгаарай гэж. Бид хоёрыг өсгөж болно. Баригадаа бол өсгөж болохгүй шүү. За маргааш уулзцгаая. 2100 yen реалити шоу нэвтрүүлгийн 4 дахь өдрийг жаргаж байна. Өнөөдөр хоёр оролцогч маань хоёулаа л их өссөн бололтой. Орой гэртээ ирээд хоолоо идэнгээ дуртай хоолнуудаа ч ярих шиг ядарсан ч байх. Ямар ч тач өнөөдрийн дугаар үзэгч танд хөгжөө, нарган, баяр хөөр, мэдлэг мэдээлэл өгсөн гэж найдаж байна шүү. Өнөөдөр бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ туйлын ихээр талархъя. Мэдээж маргаашийн 5 дахь дугаараар уулзцгаая. Үзэгчдээ сайхан амраарай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Kagome. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Daiso брэнд. Ивент тэтгэгч Southern Coffee. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Үндэсний контентыг дэмжин ажиллагч дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Ивент тэтгэгч Хар сармис, Хаан сармис. Таалагдчихээн. Ирэхэд гоё зайтай, тэгээд гоё гэгээлэг юм цагаан. 2100 yen реалити шоу нэвтрүүлгийн 5 дахь дугаарт оролцогчдын хүнсний бүтээгдэхүүн болоод үлдсэн мөнгөн дүнд шалгалт хийх учиртай. Мөн оролцогчид бие биенээ өөрсдийн гарын хоолоор дайлна. Ямар хоолоор дайлахыг маргаашийн дугаараар хамтдаа үздэцгээе. Чи ч бүр тансаг байгаа юм шүү. Чи хожигдохоор шийдсэн байна те. Би ч бол хожихгүй зүгээр өндөгнөөс хойш. Сайн йогурт, гишүүн интортой шин төрөл худалдаанд гарлаа. Хинти хангаа саяаны өндөр сайхан нуруунууд
хайд зүгийн чимэг болсон хөвч уулнууд миний шарган намны өргөн их говьуд өмнө зүгийн лай болсон элсэн махан далайнууд энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан Эх орондоо хайртай, боловсролтой Монгол хүнийг хөгжүүлж буй багш та нартай баярлалаа. Монгол улс хан төлөө хата зүтгэцгээе.